Сайн бацаа нуу ирэх мөцөгчтэй нээлттэй хором нэвтрүүлэг ээлж дугаараа эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт гэсэн сэдвийн хүрээнд үзэгч та бүхэнд хилцүүлэг хүргэх болно. Манай өнөөдрийн 600-ийн хэсгүүдэд улс төрийн намын төлөөлөл, хүний эрхийн үндэсний комисс, мөн одоо хууль эрх зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бас хүрээлэнгийн гихмичлэн иргэд олон нийтийн төлөөллийг бид нэвтрүүлэгтээ урьсан. За тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах оруулахгүй тухайн асуудалт бол олон нийт янз бүрийн байр суурийг илэрхийлдэг. Өнөөдрийн байдлаар бол улс төрийн 35 нам байгаагаас 25 нам нэгдэж тунхаг бичигт гарын үсэг зурсан. Энэ тунхаг бичиг нь бол үндсэндээ үндсэн хуулиндаа ямар нэмэлт өөрчлөлт оруулах юм бэ гэдэгт одоо зорьсон ийм зорилттой тунхаг бичиг гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр намуудын төлөөллийг бас урьсан учраас парламент дэх бас гишүүдэд нэвтрүүлэхд урьсан учраас үндсэн хуулийн ямар зүйл заалт, ямар концепцийг өөрчлөх хэрэгцээ шаардлага үүсэж байгаа юм бэ гэдэг дээр үзэгч та бүхэндээ өнөөдөр нэлээд хором нэвтрүүлгээ хүргэнэ. За ингээд би асуултыг буюу ер нь бол одоо та бүхний санал бодлыг сонсох энэ асуултыг нийтийн дунд тавина. Өнөөдөр үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага байгаа гэдэг дээр нэгдсэн учраас ямар нэмэлт өөрчлөлт вэ гэдэг дээр шууд саналаа аваад ярилцаад явчих, хилцүүлээд явчих гэж бодож байна. За хинээс эхлэх үү? За доктор Сүрэндар. За баярлалаа. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол зөвхөн өнөөдөр яригдж байгаа асуудал биш. Бараг сүүлийн 10 гаруй жил яригдж байгаа юм асуудал. За 2019 онд бид тодорхой өөрчлөлтүүд хийсэн. За өнөөдрийн өөрчлөлт бол энэ өөрчлөлтийн үргэлжлэл гэж бид үзэж байгаа юм. За манай Монгол Улсын үйл ажиллагаа бол улс төрийн намууд энэ он гарснаас хойш 1 сарын 13-ны өдөр бид нэр анх уулзчихсан санагдчаар энэс хойш бараг 7-8 удаа уулзалт хийгээд бас тодорхой хэмжээний үндсэн хуулинд өөрчлөлт оруулах хүрээ хязгааруудаа тодорхой хүрээнд тогтоогоод за ингээд сая өнгөрсөн 7 хоногт тунх бичгт одоо гар үсэг зурсан байгаа. За нийт мэдээлэл өгтүүлэг дөрвөн чиглэлээр үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг авч үзүүл яасан юм бэ гэж ингэж үзэж байгаа. За нэгдүгээрт нь бол хүний эрхийн хангалттай холбоотой асуудал байна. Монгол Улс 1992 онд үндсэн хуулиараа хүний эрхийн асуудлыг шин төвшөнд гаргаж тодорхойлсон боловч бодит амьдрал дээр хүний эрх чирчж байгаа асуудал их байна. Энийг цаашдаа илүү нэг шатаар ахиулж тодорхой төвшөнд хүрэх хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа. За хоёр дахь юм бол Монгол Улс парламентын засаглалтаа ороо. Гэхдээ парламентын засаглалаа цаашид илүү боловсронгүй болгож төгөлдөршүүлэх хэрэгтэй байна. Энэ асуудлаар бид нэр 2019 онд бас тодорхой өөрчлөлтүүдийг оруулна гэд тооцсож тухайн үедээ тодорхой томилолуд явжсэн боловч бас одоо хийж чадаагүй үлдчихсэн. Энийг одоо цааш дөрвөлжүүлэх хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа. За гуравдугаарт нь энэ Монгол Улсын хөгжил нэг тулгууртай болчихсон. Нэг л хотод байгаа. Улаанбаатар гэдэг газар төвлөрцөн. Энэ төвлөрлөө бид дийлхэ болсон. Тэмцээ цаашдаа олон тулгууртай болгох асуудал чухал байгаа. Ийм учраас хотын хөгжлийг дэмжсэн асуудлыг оруулах шаардлагатай байна. За орон нутгийн иргэдийн бас тодорхой хэмжээний тулгунтсан асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй бас тодорхой заалтууд бий орон нутгийн одоо тогтолцоотой холбоотой. Энд бас тодорхой хэмжээний өөрчлөлт хэрэгтэй байна гэдэг. Гуравдугаар асуудал нь энэ байж байгаа. За дөрөвдөх нь бол төрийн сүлжээг өөрчлөхтэй холбоотой асуудал байгаа. Ийм дөрвөн асуудлаар бол улс төрийн намууд одоо тодорхой хүрээндээ тунх бичиг гаргасан байж байгаа. За улсын их хурл энэ асуудлыг бас тодорхой хүрээнд авч хилцэж байна. Ойрын үед бас шийдвэрүүд гарах болов уу гэж бодож байна. Гол нь үндсэн хуулийн асуудал бол нэгдүгээрт бол иргэдийнхээ санал өгсөн дээр явагдах хэрэгтэй. А иргэдмэн дэмжчих хэрэгтэй. Тийм учраас бол энэ тунх бичгийн хүрээнд хийгдсэн ажлуудыг хилцүүлэх хэлбэрээр зохион байгуулж иргэдийн саналыг авна гэдэг ийм чиглэлтэй байж байгаа. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт хүний эрхийн үндэсний комисс орж байгаа. Гурван одоо үндсэн асуудал хөндөгдөж байгаа. Тэрний хамгийн чухал нь бол хүний эрхийг хамгаалах асуудал энэ үндсэн хуулинд орохоор концепцийн яригдж байгаа учраас хүний эрхийн үндэсний комисс би юу гэж асуух гээд байна гэхээр өнөөдөр энэ үндсэн хуулийн концепцэд хүний эрхийг хамгаалах тухай ямар одоо концепц зарчим орох нь зохимжтой вэ? Өнөөдөр хамгийн тулгамдаад байгаа асуудал заавал энэ хуулинд оруулахгүй бол болохгүй байгаа асуудал нь юу юм гэж та бүхэн харж байна. За тэгэхээр альва улсад хүний эрх хэрэгжлөөг хангах
үндс суур нь бол үндсэн хуулинд нь тавигддаг. Тэгэхээр үндсэн хууль гэдэг бол ард иргэдийн тэнд ямар эрх эрхчлөөг эдлэх юм бэ? Ямар баталгаа гэдлэх юм бэ гэдэг юмыг бол тодорхойлдог. А тэгээд тэр эрх эрхчлөөг эдлэх ямар үүргийг төр хүлээдэг юм бэ гэдэг тодорхой болгож өгдөг асуудал. Тэгэхээр тийм учраас хүний эрхийг хангах энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгдэж байгаа гэдэг дэр бол бидний зүгээс бол одоо талархаж хүлээж авч байгаа. Яагаад гэвэл хоёр асуудал онцгойлон ач холбогдол бас өгч хармаар байгаа юм. За нэг нь бол хүний эрхийн эрхчлөөг хангах энэ үндсний механизмыг бид нар бэхжүүлэх ёстой. Энийн баталгааг бид нар хуулиараа тавих ёстой. За өнөөдөр ердийн шүүх бол хүний одоо ганцаарчлсан маргааныг бол хэмн шийддэг асуудал байгаад. За хүний эрхийн үндсний гомс иргэдээс ирсэн өргөдөл мэдээллийн дагуу бол хүний эрхийн одоо гомдлын дагуу шалгах ажиллагаа явуулдаг хяналт шалгалт хийдэг асуудал байна. За тэгэхээр эдгээр нь бол үндсэндээ бол яг нөгөө хувь хүн одоо холбогдсон хувь хүний нөгөө эрх хэрэгчлөөнд хамааралтай асуудал. А тогтолцооны хувьд бид нэр өөрөөрлөл үндсэн хуулийн цэц үндсэн хуульд бусад хууль тогтоомж төрийн бусад шийдвэрүүд нийцэж ийн үгүй гэдэгтэр бол дүгнэлт хийдэг юм механизм бол бас тутмаг байна гэдэг. Тэгэхээр энийг бол одоо өнөөдөр ярьж байгаа юм бол биш. Ерөнхийлөгчийн тамгын газартаа хүний эрхийн үндэсний комисс хамтран зохион байгуулсан хүний эрхийн үндэсний форум 2021 оны 12 сарын 10-ны өдөр болсон. Олон улсын хүний эрхийн өдөр. За тэгэхээр энэ форумд оролцсон хүмүүс буюу төрийн байгууллагууд, хуулийн байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд, олон улсын байгууллагууд, гадаад дипломат байгууллагын төлөөлөгчид бол энд оролцсон. Энэ дээр бол хилцүүлэг өргөнүүлсэн. За нэг хилцүүлэг нь бол яг тухайлан энэ Монгол улсад хүний эрхийг хангах үндэсний тогтолцоог бэхжүүлэх асуудал. За энэ хүрээнд юу яригдсан бэ гэхээр үндсэн хуулийн цэцэд ялангуяа үндсэн хуулийн нийцж байгаа зэгтэр хяналт тавьдаг байгууллага хоёрдугаар бүлэг заасан хүний эрх эрхчлөөг хангах энэ одоо функцийг бас нэмж өгөх нь зүйтэй юм байна гэдэг ийм одоо санал бол гарсан. Ийм дүгнэлт бол хийгдсэн. А тэгээд эндээс гарсан ямар зөвлөмж гарсан бэ гэхээр үндсэн хуулийн цэцэд үндсэн эрхийн маргааныг бас шийддэг болёо. Өөрөлдөлт тогтолцооны хувьд бид нэр бас тэнд дүгнэлт хийдэг. А ингэснээр болоод хүний эрхийг илүү баталгаажуулах ийм нөхцөл бүрдэх юм байна гэдэг юм зүйл бас яригдсан. За дараагийн нэг асуудал бол одоо энэ олон улсын байгууллагуудын зүгээс Монгол улсад одоо зөвлөмжүүд өгдөг байгаа. Тэгэхээр Монгол улс хүний эрхийн талаарх одоо нөхцөл байдлын үнэлгээг бол явуулдаг, дүгнэлтийг бол явуулдаг байгаа. Тэгээ энэний дагуу бол манад өгсөн зөвлөмж юу вэ гэхээр хэдийгээр Монгол улс цаазаар хяналтыг одоо органик хууль дээр халсан ч гэсэндэ үндсэн хууль тэр заалт нь байгаад байна. Өөрөөр хэлбэл тэр зохицуулт нь тийм эрүүгийн хууль зааснаас бус тохиолдолд хүний амь насыг бүснүүлэхийг хориглосон. Энэ заалтыг та нар авч хаяач гэдэг зөвлөмжийг удаадаараа хэрэглэж байгаа. Тэгэхээр хэрвээ одоо энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа энд одоо үед хэрвээ тэр заалтыг авах юм бол Монгол улс олон улсын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээ бас биелүүлэх бүрэн биелүүлэх юм одоо нөхцөл бүрдэнэ гэж харж байна. За баярлалаа. Тэгэхээр би баасан жаргал Эрхэн баяр хуульчийг бас ярих байх гэж бодож байна. Яг хүний эрхийн ямар эрхийг илүү энэ хуулинд яаж хамгаалахаар тусгах ёстой юм бэ гэдэг талаас нь баасан жаргал. За нэгэнт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлын хүрээнд нэгдүгээр хүний эрхийн асуудлыг хангах энэ тогтолцооны асуудал дээр бас нэлээд том реформ өөрчлөлт хийх болов уу гэдэг найдвар бол хуульчдын хувьд бол хүний хувьд бол байгаа. За түрүүн сая дурдсан хунан гишүүний хэлсэн хүний үндсэн эрхийн маргааныг үндсэн хуулийн цэц шийддэг байх гэдэг. За өөрөөр хэлбэл одоогийн бидний явж байгаа тогтолцоо бол үндсэн хуулийн цэц бол их хурлаас гарсан хууль үндсэн хууль нийцэж байгаа эсхийг хинжээ. Гүйцэтгэх засаглалаас гарч байгаа шийдвэр бас үндсэн хууль нийцэж байгаа эсхийг хинжээ. А гэтэл шүүх эрх мэдлээс гаргасан одоо аливаа шийдсэн маргаан нь өөрөө хүний үндсэн эрхийн зөрчилтөө байгаа юм шийддэг гэдэг асуудал хянагдахгүй яваад байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хяналтын тогтолцоо бол зайшгүй нэгдүгээрт орж ирэх хэрэгцээ шаардлага зайшгүй үүсцэн гэсэн үг. За хоёрдугаарт гэвэл цаазын ялын асуудал байна. Бид нар нэгэнт 2010 оноос шинэ цаазын ялыг хэрэглээгүй. Яваад ирсэн практикараа бид нар тувшаад ирсэн. Үүнтэй холбоотой үүсэн сөрөг үр даавар гэдэг юм уу те. Одоо гинтергийн тоо нэмэгдсэн ч гэдэг юм уу ийм зүйл байхгүй учраас одоо бид нар энийг үндсэн хуулиас халах цаг нэгэнт болж байгаа. Бид нар практикараа өөрсдөө гаргачлаа, бий болгочлаа гэсэн үг. За гуравдугаар бас нэг чухал зүйл бол хүний нэр төрийн асуудал байгаа. За энийг бас нэг талда янз бүрээр орчуулдаг human dignity гэдэг яг англи хэлээр байгаа даа. Тэгэхээр энийг бол бид нар бас үндсэн хуулиар баталгаажуулах үүнийг бол төрийн одоо үндсэн үүрэг болгож ингэж оруулж ирэх юм хэрэгцээ шаардлага байна уу гэж харж байгаа. За үндсэн хуулийн дээр бол хүний нэр төртэй холбоотой хэд хэдэн заалтууд бий. А гэхдээ бид нар илүү
хүний өөрийнх нь угаас заяасан тэр нэр төр эрхэм чанарыг нь хүндэтгэж хамгаалахыг бид нар үндсэн хуулиараа заах хэрэгтэй болов уу гэж харж байгаа. Тэгэхээр нэр төрийн хувьд бол бас нэг тустай асуудал байгаа даа. Өөрөөр хэлбэл олон нийтийн зүгээс тэр хүнийг одоо сайн муу гэж ингэж оноож өгдөг хийж байгаа ажил хэрэг шиг юм уу тэрнтэй нь холбоотой бий болж байгаа. Тэр нэр хүндийн асуудал байгаа даа. Гэтэл үндсэн хуулиар юу заах гэдэг нь гэвэл өнөөдөр баасан жаргал сайн хүн муу хүн гэх юм уу те ямар нэгэн үнлэмжээс үл хамааран угаас саяас нь төрөлхийн тэр байга байдлаараа тэр нийгэмд хүлэн зөвшөөрөгдөж хүндэтгэх тэр энэ механизм тэр үүргийг бид нараа бас үндсэн хуулийн дээр оруулж ирэх зүйтэй болов уу гэдэг юм. Баярлалаа. За ирэх юм. Тэгэхээр Австрийн намуудын зурсан тунхагт хавсгаж бас нэг чигээр нь зурсан нь бол одоо үндсэн хуульд өөрсдөө орох хүрээ гэдэг. За Австрийн хээс илүү хууль зүйн үр дагавар үүсгэх үүдтэй зурсан байсан. За энэний одоо 2 дугаар бүлэгт буюу одоо парламентын ардчлалын тогтолцоог сайжруулах гэсэн зорилт тавьж байгаа. Тэр бид бол парламент гэдэг ингээд тодорхойлол биччихээр хүн эрхтэй хамаагүй юм шиг хүн төрийн байгуулалттай холбоотой юм шиг ингэж ойлгодог. Гэтэл үндсэн хуулийн үзэл санаа бол бүх төрийн эрх мэдлэл ард түмний гарт байна. А энэ эрх мэдлийг яаж хэрэгжүүлэх вэ гэхлээр төлөөллийн байгууллагаараа сонгогч сонгогдох эрхээ хэрэгжүүлж эдэлж байгаа. Тэгэхээр энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид парламентын засаглын хэлбэрийг сонгосон юм бүгд нэг тус гэдэгээр даалдаатай бол алдаатай оноотой бол оноотой 30 жилийн өнгөрөөчлөө. Тэгэхээр энэ засаглын хэлбэр гэдэг нь яагаад маш чухал юм бэ гэхээр ард түмний гарт байгаа тэр эрх мэд оо төрөө барих эрх мэдэл нь улсын хурлаа буюу тэр төлөөллийн байгууллагад бүрэн дүрэн суух ёстой. А гэтэл өнгөрсөн хугацааны янз бүрийн хэлбэрийн сонгуулийн тогтолцоог ингээд сонгоод хэрэгжүүлээ явж явах явцад энэ ардчлалын хамгийн гол одоо төрөө удирдах цог төрөө байгуулахын хэлбэр болсон сонгуулийн тогтолцоог бид одоо бүрэн тодорхой одоо үндсэн хууль дээр нэг мөр нэгдэлтэн гаргаж шийдсэн зохицуулт өвлөгдөжсэн. А энэ нь одоо үндсэн хуулийн цэцийн маргаан болоод ингээд олон жил олон удаагийн сонгууль янз бүрийн тогтолцоогоор хийж явлаа. Тэгэхээр одоогийн бид нэг том алдаан дээр санал нэгтээ одоо хүрч байгаа нэг зүйл юу вэ? Маш олон одоо санал орхигдож байна. За нэг 40 орчим хувийн санал авахд парламентын дийлэнх эрх мэдлийг авчаад байгаа сонгуулийн тогтолцоог бид эргэж харж энэ олон намын төлөөлөл нь парламентудаа суух болцоотой ийм сонгуулийн тогтолцоотой болж чадвал энэ олон үзэл бодол парламентд орж ирээд энэ мэтгэлцээний зөвшөөрслийн үрдэнд одоо төрөө удирдах буюу хуулахтаа энэ чигүүрийг хэрэгжүүлэх оновчтой болгох энэ чиглэлд оруулах өөрчлөлт нийлүү тийм. За баярлалаа. Сүүлийн үед бол мэдээж иргэдийн оролцоо улс төрд оролцох иргэдийн оролцоо бол маш идэвхтэй байгаа. А иргэний улс төрдөх одоо хязгаар эрхэд эрхийн хязгаарлалтын асуудал бас өнөөдөр хөндөгдөх байх гэж бодож байна тий. Иргэн энэ эрхээ дутуу баг мэдээлэлтэйгээр идэлх турсан магадгүй улс төрдөх үйл явц илүү далд хэлбэр рүү орчих ч юм уу. Энэ асуудлыг та бүхэн юу гэж бодож байна гэдэг дээр санал болгоо болцооч. За. Өрөм дүлээ. Энэ сонсогдсон сонсогдсон за. Аха. За энэ сая одоо сэтгүүлчийн асуулт ингээд нэг асуулт асуугаад хүмүүсийн байр суурийг сонсох бол энэ хилцүүлэг үрдэн толгойхгүй. Хамаагүй өргөжлүүлээд явж байна. Таны асуусан асуултыг өмнөх одоо хариултсан хүмүүс маань ойлгосонгүй юу? Альсгүй та нарын хооронд зөрүү байна уу гэдэг асуулт байгаа юм. За. Яагаад гэх юм бол та хүний эрхийг хамгаалах тухайн асуудал хөндлөө тий. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд нэг тодорхойлсон асуудал бол хүний эрхийг зөрчүүлдэггүй нийгэмийг байгуулах үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх тухай ирсэн. Хүний эрхийг хамгаалах тухай. А тэгээд таны асуулт хүний эрхийг хамгаалах тухайн асуулт асуухлаар манай үнгийн эрх үндэсний комиссионд хангах тухай яригдав. Тийм тус хангах тухай яригдав. Тэгэхээр энэ үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 19-р зүйлийг та асуугаад байгаа байхгүй юу? Төрөөс хүний эрхийг чөлөөг хангахгүйч нийгэм эдийн засгийн хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх хүний эрх зөрчигдөлтөө тэмцэх хөндөгдсөн эрхийг сэргээ идэвхлэх үүргийг төр иргэнийхээ өмнө хариуцна гэсэн заалт байгаа юм. Энэ бол 1992 оны 1 сарын 13-ны өдрөөс хойш батлагдсан цагаас хойш нэгч үг үсэг өөрчлөгдөв заалт байхгүй юу? А төр энэ үүргээ би өнгөрсөн 30 жилийн хугацаанд биелүүлж чадсан уу гэдгийг бид нар асуух ёстой. А энэ дээр хоёр утга санаа байгаад байна. Нэгдүгээрт нь хүний эрх хөшөөлөг хангахгүйч нийгэм эдийн засгийн хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх гэхлээр энэ хүний эрх хангах тухай асуудал. А хүний эрх зөрчигдөлтөө тэмцэх хөндөгчийн эрхийг сэргээ идэвхлүүлэх гэдэг утга санаа хүний эрхийг хамгаалах тухай асуудал гэхгүй. А хүний эрхийг хамгаалах чиглэлийн байгууллага юу юм гэхээр шүүх засаглалын байгууллага. Тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үүрээнд хүний эрхийг үнэхээр хамгаалахыг 100% хамгаалахыг хүсэж байгаа бол дараах 3 өөрчлөлт хийх ёстой гэж өнөр үзэж байгаа. Одоо Монголын хүний төлөө намын зүгээс. Нэгдүгээр хүн бүхэн хянагч болох хэрэгтэй. Сонгуульд саналаа өгчөөд эргээд тэр саналаа өгсөн хүн
санал авахчныхаа маргаас эхлээд хяндаг ирэх мэдлийг сонгогч хянагч иргэн гэдэг статусыг бий болгох хэрэгтэй. А хянагч байхын тулд өнөөдөр энэ телевизийг үзээ сууж байгаа бүх хүмүүс үндсэн хуулиа өнөөдөр эхлээд судлах хэрэгтэй. Бид нар өнөөдөр нийтээр үндсэн хуулийг мэдхгүй байгаа байхгүй юу? А мэдхгүй учраас бид нар яаж хилцүүлэх гэж үр дүнд хүрэх юм бэ? Годон жинд яваад асуулаа хүмүүсээс та үндсэн хуулийг мэдхгүй мэдхгүй. Одоо өнөөдөр Монгол Ардын намынхаа улс орон дээр хилцүүлэх гин гэж байна. А иргэд мэдхгүй асуудлаар яаж хариултах юм? Тэгэхээр энэ бол өнгөрсөн 30 жил бид нар энэ соёон гэгэрлийн ажиллагаа орхигдуулсан үндсэн хуулийг хэрэглэвч зүгээр лооцсон гэж ойлгож ирсэн нэг алдаа байна. За хоёр дахь нь хүний эрхийг хамгаалах гэдэг зүйл буруу хүчин зүйлээс хамгаарна. Нэгдүгээр нь хуулиар хамгаалагч маань үгүй. Хоёр дахь нь төр хүний эрхийг хамгаалж чадчихгүй. Гурав дахь хамгийн чухал хүчин зүйл хүн өөрийнхөө эрхийг хамгаалах чадвартай юм гэдэг асуудал багхгүй. Тэгэхээр манад өнөөдөр хууль байна уу хангалттай байна. А төр хүний эрхийг хамгаалах үүрэгтэй үгүй би сайн уншаад өгчлөө. А гэтэл төр өнөөдөр хүний хэн байхаас шалтгаалаад хүний эрхийг хамгаалах гэж хамгаалах шийдэгдээд байгаа учраас өнөөдөр нийгэм төр чигээр бохомдоод байгаа. А гуравт нь хүн өөрийнхөө эрхийг хамгаалах чадвартай байна гэвэл энэ орхигдсон байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар өнөөдөр энэ соёон гэгэрлийн ажлыг бол бүх нийтээр хийх хэрэгтэй гэж нэгдүгээр уриалмаар байна. За гурав дахь зүйл нь хүн өөрийгөө хамгаалах эрхийг хүнээс авч явсаар байгаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд өнөөдөр хүн өөрийгөө өнгөөлнө хувь зүйн тусалцаа авах гэж нэрээд өнгөөллийн лиценз гэдэг юмар хүн өөрийнхөө өнгөөлөх эрхийг ингээд боомлчиход байгаа байхгүй юу? Одоо ингээд шүүх прокурор цагдаа өнөөдөр одоо шүүл өнгөөлөгч хэм байхыг шийдэд ахлаэр тэр өнгөөлөгч хүний өнгөөлөх хүнийхээ эрхийг хамгаалах уу өөрийнхөө одоо өнгөөлөх эрхийг авч үлдэх үү гэдэг асуудал байна. Тэгээ энэ бол маш ноцтой асуудал. За 3 дугаар асуудал бол шүүх тогтолцооны асуудал. 4 дугаар асуудал бол шүүх тогтолцооны асуудал. Өнөөдөр шүүх бол хинээс чарах тусаа шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Өнөөдөр жишээлбэл их хурл дээр ярьж байгаа асуудлууд байгаа шүү. Шүүхийн ачаалл их байгаа учраас шат болгонд тэмдэгтүү урамж авдаг болчих юм бол шүүхийн ачаалл багасна. Тэмдэгтүү урамжийг урдчиж авдаг бай. Тэгэх юм бол шүүхэд гомдол гарах хүмүүсийн тэр хэрэгцээ одоо байхгүй болон ч гэдэм ийм материалын зүйлүүд хүнийг шүүхэд хандах эрхийг нь боомсон бодлогууд өнгөрсөн жилүүдэд маш их явсан. Нэгдүгээр. Хоёрдугаар нь 1992 оны үндсэн хуулийн дээр байдаг ганц алдаа бол одоо нөгөө их газрын одоо шүүхийн тогтолцоог үндсэнд үгүйсгэсэн юм. Одоо Монгол улсын шүүгч нь төр дангаараа шийдвэр гаргаад байна. Уул нь дэлхийд төр байдаг сонгогдсон шүүхэд бол ард түмэн төр хоёр хамтарч одоо шийдвэр гаргадаг систем байх ёстой байхгүй. Тэгэхээр бол яг энэ шүүх засаглалын хүрээнд бид нар ер шинжилгээ хийх ёстой гэж бид нар өнөөдөр энэ хүний эрхийг хамгаалах гэдэг бодлогын хүрээнд бид нар өнөөдөр ярих ёстой байгаа. Тэгээд өнөөдөр ийм олоолаа бас цаг 30 минутанд бол энэ асуудлыг бүрэн ярьж чадахгүй байна. Дахин дахин болох ярих боломж олдно. За баасан. За баярлалаа. Арчилсан нам болвол 1992 онд арчилсан үндсэн хуулийг анх санаачилж ирсэн. За 2012 онд арчилсан намын бас хууль үндсэн хуулийн тийм ээ шинчилгийг бас ахалж ирсэний үед бол үндсэн хуулийн шинчиллийн тунхагийг бол дэмжиж гар үсэг зурсан. А гэхдээ энэ хуулийг яг тодорхой хэмжээгээр бас өөрчилж чадна гэдэгт бид бас их хэрэгэлцжээ. Одоо хүртэл хууль нь өргөн баригдаагүй учраас саналаа нэгтгэх, хилцүүлэг хийх боломж байхгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийг өөрчлөх шалтгаан юу вэ гэж яриад байвал онлын төвшөнд юу ч ярьж болно. А яг юуг яаж өөрчлөх вэ гэхээр бариад авах ямар ч хууль алга. Зүгээр л төсөөлөл явчих. А дээрэс нь манай Ардын намынхан бол өмнө 65 байхдаа жидүү, консес 60 тэрбум гээд 32-33-аараа хуваагдаад ард түмэнд нөгөө амлсан шудраг ёс, эдийн засгийн өсөлт байхгүйсэн. Одоо энэ нь яг давтагдсан байгаа үедээр энэ өөрчлөлт дахиад яриад эхлэхээр бас л нөгөө хариуцлагаасаа зугатаах гэсэн, дахиад нөгөө агуу юмыг гарах гэсэн. Угаасаа Ардын намынхны маань өнөөдрийн яг харж байгаа төвшнөр бол зурагдсан мэнц шиг болчиход байгаа учраас цоо шин эрхэллээ гэдэг тэр бас тоглолт явах гээд байх магадлал өндөр байгаа. Тийм учраас бид нар хуулийг өргөн бариад хилцүүлэг яг эхлэх үед байр сууриа ерөнхийдөө нэгтгэх ёстой. А зүгээр ер нь бол бид нар манлайлалж дандаа үндсэн хуулийн шинчилгийг манлайлж явж ирснийхээ хувьд бид нар бол жишээлбэл одоо сонгуулийн холимог тогтолцооны хувьд бол бас дэмжих хүсэлтэй байгаа. Шалтгааны юу гэх юм бол нутаг дэвсгэрийн хувьд төлөөлөх үү, хүн амын хувьд төлөөлөх үү гэдэг. А бид нар бол нутаг дэвсгэрийн хувьд төлөөлөх үү маншрагдаараа явсан. А харин хүн амын төлөөлөл буюу профессионалаар явах үйлдэлийг бол бас л нөгөө нэг үгүйсгээд хүчингүй болгоцсон энэ асуудлыг одоо эргээд ярьж байгаа. А ганцхан тэгш буюу 76-аа 35-35 байх үгүй юу гэдээ ингээ яриад иж болохоор байгаа хгүй. Харамсалтай нь өргөн барьсан юу ч байхгүй. Зүгээр л Ардын намынхны тоглоомонд явж байгаа харагдаа дандаа нөгөө даавар нөгөө
хүүхэлдэй шиг одоо намууд нь очиж нөгөө үгийн давт шиг давтаад байгаа болохоор бид нар маш болгоомжтой юмд хандж байгаа шүү гэдэг хэлсэн. Өнөөдөр үзэгчтэй бас хэдүүл системтэй мэдээллийг өгөх хүрээн эхлээд хүний эрхийг хэрхэн хамгаалах тухай концепцаа ярьж байгаа. Үндсэн үед энэ асуудлыг яаж тусах вэ гэдэг дээр. Тэгэхээр энэ хүрээндээ эхлээд яриад дараа нь ард түмний одоо төлөөлөх парламентийн чадвар хариуцлагыг ярих үед баасан хөгшүүн сайн одоо гишүүн иргэн одоо саяхаагаа ярьж болно. Хот төдөөгийн хөгжлийг дэмжих нутгийн удирдлагын тогтолцоог сайжруулах гэдэг. Ингээд системтэй хэдүүлээ үзэгчтэй бас мэдээлэл өгье. За та. За та бүхэнд энэ орой мэд хүргэе, үзэгчдэд бас энэ орой мэд хүргэе. Тэгэхээр бид нар нөгөөх үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага юу юм бэ гэдгээ нэг ярихгүй дутуу орчлол гэж бодогдоод байна л да. Тэр утгаараа бол өнөөдөр Монгол улсын үндсэн хуульд 19 онд одоо түрүүн тогтох сурын дарга хэллээ. 19 онд хийсэн нэмэлт өөрчлөлтөө бүрэн хийж чадаагүй нөгөө ерөнхийлөгчийн санал гэдэг юм орж ирээд тэгээд нэг зөвшөлтсөл гэдэг юм яваад тий. Тэгээд одоо энэ парламентын арчлыг бэхжүүлэх чиглэлийн нэмэлт өөрчлөлтөө бүрэн хийж чадаагүй. Парламентын арчил бол Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын баталгаа гэдэг дээр бол бүгд санал нэгддэг тийм. Тэгэхээр энэ утгаараа бид нар парламентын арчлаа бэхжүүлэх чиглэлийн өөрчлөлтөө зайлшгүй хийх шаардлагатай. Энэ хүрээнд юу яригдж байгаа гэхээр энэ сонгуулийн тогтолцооны өөрчлөлт тийм хүчтэй ерөнхий сайдын арчил байдаг. Парламентын арчил гэдэг бол улс төрийн намуудыг төлөвшүүлэх асуудал. Парламентын арчил бол зөвхөн улс төрийн намуудаар дамжиж хэрэгждэг тийм. Тэгээд одоо өнөөдөр Казахстанд болж байгаа, Тажикстанд болж байгаа, энэ дэлхийн улсуудад болж байгаа үйл явдлууд огцом өөрчлөлтүүд энэ бүхэнд Монгол улс одоо төсчүүлдэггүй тусгаар тогтносон тий бүрэн эрхэт улс хэвээр байх боломж маань ямар байна вэ гэдэг асуудал тулгамдаад байгаа учраас энэ өөрчлөлтийн асуудал яригдж байгаа маа. Тэгэхээр энэ талаас нь бас бүгдээрээ нэг бодох хэрэгтэй байна. Ер нь бол үндсэн хууль бол иргэнээс иргэний одоо хүний эрх хэрэгчлөөг төрийн эрх мэдлээс хамгаалах зорилготойгоор байдаг. Тэр утгаараа үндсэн хуульд төрийн эрх мэдлийг хуваарлж, тий? Аль нэг эрх мэдэл нь төрийн эрх мэдлийг хэтрүүлж ашиглахаас хамгаалж харилцсан хяналт тэнцэлтэй байх ёстой. Манай төрийн эрх мэдлийн хуваарлтанд 92 оны үндсэн хуулиар хийгдсэн алдаагаа бид нар 30 жил засч чадаагүй явсан. А үүнийг засах хамгийн чухал механизм бол би түрүү хэлсэн одоо ерөнхий хүчтэй ерөнхий сайдын арчил. Бид нар 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхий сайдад тодорхой эрх мэдлүүдийг өгсөн боловч хамгийн гол нь ерөнхий сайдын санаачлагаар улсын их хурлыг тараадаг механизмыг нь хийж өгөөгүй. А дээрэс нь улсын их хурлыг хяндаг үндсэн хуулийн цэц буюу хууль тогтоогчийг үндсэн хуулийн хүрээнд шахдаг тэр институцийнхаа бие даасан хараат бус байдлыг хангах өөрчлөлтийг хийж чадаагүй. Төслөөр орж ирсэн боловч хийгдээгүй. Тэгэхээр энэ мэтэн өөрчлөлтүүдэд бид нар хийж байж төр их мэдлийн хуваарлтын алдаагаа засаж Монгол цаашаа урагшлах, Монголын төр цэгцрэх энэ юмд орох юм аа. За баярлалаа. Хүмүүс ядлагч Чотгон Баатар за саналаа хэлэх үү? Хүний ярилцлага. За баярлалаа. Ерөнхийдөө манай нам бол энэ үндсэн хуулийг өөрчлөх асуудал дээр ер нь сөрөг байр суурьтай байгаа. 19 онд би санаж байна. Одоо их хурлын дарга нөхөр маань үндсэн хуулийг 8 жил өөрчлөхгүй маа гэж олон хүнийг цуглуулад 40 мөнгө зараад ярьсан байгаа. Одоо ингээд тэнд оролцоод явж байгаа хуульчнаар өөрчлөнө гэж яриа сууж шít. Үндсэн санаа бол яадаг вэ гэхээр Монголын ард хүмүүс хууртаж ханахгүй л дээ. Сонголт өгөхөд эрэхтэр хууль муул яриад энийг ингээл өөрчилжүүлэх гоё болчихно гэл тээ. Ингээл бүгдээрээ итгэцэн. Уг нь энэ төр чи дандаа бизнестэй амьдралаа аваад явцсан хашир нөхдүүд байгаа шít. Ард хүмүүс хамт хуураад байгаа бох. Нэг хуулийн зарт өөрчлөлөөд амьдрал сайжрахгүй шít. Энэ бүгдээрээ мэдэж байгаа. Өнөөдөр 3-1 өлсгөлээ ядуу. 3-1 яг ядуу болоход бэлэн болцсон. Өнөөдөр Монгол улсын үндсэн хууль хэнд үйлчлж байна? Нийт хүн амын 0.1% нь үйлчлж байна. Бид нар хангалуун сайхан баяа амьдарч байна. Улс төрөөр явсан бид нар мэдж байгаа шүү дээ. Ард хүмүүс маань яаж өдөрч байна? Эдний нүрийг хараад, улс төрчдийг хараад яаж ихтгэл найдвар тээдэг вүлээ? Өнөөдөр үйлсгэлэн өгөхөд бэлэн байж шүү дээ. За тэгэхээр үндсэн яагаад ингээд ерөнхийдөө энэ үндсэн хууль Монгол улс ингээд хөгжсөн дэлхийд хөгжсөн 20 улсыг харахад Монгол шиг үндсэн хуультай улс 4 байна. Байна. Гайхамшигтай хөгжиж байна. Тэгэхээр үндсэн хуулинд асуудал биш шүү дээ. Хар ухаанаар бодъё. Юунд дэ байдгүй хэрэг хууль хэрэгждэг. Одоо зайсан та нар хаалт усны сохомлт газар нутгийн тухай хуулиар нэгжиж байшин байх хэсгүй шүү дээ. Өглөд хороол байцсан. Тэгэхээр Монгол улсад хууль хэрэгжихгүй. Хууль хэрэгжүүлэх гэхээр хууль хэрэгжүүлдэг энэ байгууллагууд нь чаддгүй учраас улс төрийн намуудын 35 намыг ашиглаж агаад энийг өөрчилчихвэл сайхан болчих юмаа гэд үлгэр ярьдаг. Онцон санаа бол сонгуулиор дандаа хулгайч дөөрчд гардаг. Энийг бид хараа сууж ш 76 оны хараа сууж. Дандаа хулгайч дөөрчин. Тэмэ? Тэгэхээр яхаараа шудрах хүн гардгүй юм тогтолцоо бий болсон юм бэ? Яг л сонгуулийн хуульч нь мөнгөтэй хүн сонгогддог юм хууль байхгүй юу? Сонгуулиор мөнгөөр биш, сонгуулийн сурчлагыг улс нь хариуцдаг болох юм бол
шудраг манай жагаа шиг хүн гарна шүү. Манай цогт гэр шиг хүн гарна. Яг л энэ шудраг олсууд гэдэг би мэдчих. Абагаас хүмүүсэн тийм. Орчин тийм. Яг шудраг хүн гаргадаг мөнгөөр тийздэг тогтолцоогшон хийцүүлж тэрийгээ бид нар болох ёстой. Хоёрдугаар сонгуулийн ард ирэх сонгогчд өөрсдөө тоолдог байх ёстой. Хар машин биш. Төрийн албаа агч биш. Энэ хоёр хүн үйлээс өөрчлөлөө бүх юм шийдэгч. Өнцөө үйл өөрчлөлт гэдэг чинь ингээл эрдэмтэд юм үтсэн залуучууд амьдчаал баахан ухаантай юм ярина. Ард нь ойлгохгүй шүү дээ. Энэ хүн өөрөө ч бараг ойлгохгүй. А тэгээд яагаад сонгуульд орно? Мөнгөө тараана. Мөнгө тараацсан их мөнгө тараасан сонгогчдыг өгдөглээ. Ханж гэнэ үү? Яад миний мөнгө чи тараагаад яад болдгүй юм. Нин нөхөр өгдөг шүү дээ. Баян сонгогч. Ийм хулгайч лоурчд гарцсан ус эдийн зэрэгтэй байж байгаа нэх юм. Хүний нэх юм шүү дээ. Тэгэхээр бид нар яах вэ? Үндсэн онцлогоос юу нэхэр хулгайч лоурчд сонгуульд гардаг мөнгөтэй хүн гардаг тогтцооноос салах ёстой. Монголын ард түмэн чинь шудраг, боловсралтай, сайхан ард түмэн. Бидний дундаас хамгийн сор сүлд болсон гардаг болохоос биш. Хулгайч лоурчд гардаггүй. Энийг үндсэндээ сонгуулийн хуульд байна. Та хүний эрхийг үндсэн хуульд хэрхэн хамгаалбай гэдэг дээр өөрийн санаа өгөөч. Монголын одоо үндсэн хуулийг байхдаг Германы хуульчд ер нь оролцсон байдаг шүү. Хүний эрх. Юу гэж ярьдг хэм Монгол бол үндсэн хүний эрх бол маш сайн хангац. Харамсалтай. Хууль хэрэгжих итгэл үнэмшил байдгүй. Ард түмэнд нь төр засагтна. Ногоон гэрлэр годон жир гарах дээр явган зорчигч нь улаан нар гүгэдэг. Цагдаан шүглж зогсоодгүй. Герман зөвхөн товчхан хараад мэдж шүү. Төр засгийн дөрөвний зогсоогоод торохгүй шүү. А нөгөө нь хуулиуд агдмурд. 32 жил боллоо. Энийг энэ жоох юмнаас эхлэх хэрэгтэй шүү. За баярлалаа. За дараагийн үнд боломж олгоё за. Аа. Энэ мик байна. За сайн байна. Намаг өсгөөр гэдэг энд би жоохон сондгоо хүн байж байгаа. Би ямар нэгэн намын харьяалалгүй би оюутан. Улс төр судлаач, философч, мэрэгчтэй сурч байгаа. Тэгээ иргэний төлөөлөл. Тэгээд нэг талын бол би энд сууж байгаадаа баг зэрэг баярлаж байна. Гэхдээ ер нь бол баярлахаас илүү харамсаж байна. Яагаад тэр энд яригдчих байгаа юмнууд бол айдэ мэдэхгүй дээ нэг 100 200 жилийн өмнө яригддаг юмнууд байсан болов. Төлөөллийн арчил ер нь бол тэртээ тэргүй хэмэрсэн. Тэгээ клинтилизм гэдээ бид нар зөндөө ярьдаг. А одоо 90 онд социалист байж байгаа арчсан. Тэгээ би окей. Хамгаалалт гэж энэ сэдвүүг хэдүүл орно ш. Аха. Ингээд угаасаа бүлт болохгүй байгаа маа. Тэгээд энд ярьж байгаа юмнууд чинь бүхэлдээ буруу л гэж би хэлэх гэж байгаа. Процесс нь буруу байна. Ягаад тэгэхээр ард хүм мэдэхгүй байна. Тим учраас мэдүүлж ээж дараа нь хилцдэм а гэж. А энэ хүмүүс энд байгаа намын хүмүүс хилцүүлвэ штэ. Үндсэн үл сайн болох уу хизээч болдоггүй. Ягаад тэгэхээр энэ бол төлөөллийн арчлын биш зөвлөлдөх арчлын юм ярьж байгаа байхгүй юу? Зөвлөлдөх арчил гэдэг бол ашиг сонирхолгүй хүмүүс хоорондоо сууж агаад тэгээд бүгднгийнх нь оронд өөрийгөө тавьж үзэж агаад тэгээд шийдвэр гаргадаг байхгүй юу? А энд байгаа хүмүүс бол мэдээж тодорхой хэмжээний ашиг сонирхолтой. Одоо жижиг намууд бол пропорционал байхын дээр гэж бодож байгаа. Том намууд нь бол одоо юу гэдэг нь те мажиртай байхын зүгээр гэж бодож байгаа. Ийм тохиолдолд үндсэн хуулийг ингэж хилцдэггүй. Дэлхийн хаанч. А хоёрдугаарт 25 нам гарын үсэг зураад үндсэн хуулиа өөрчлөе гэдэг бол бас маш одоо тэнэглэл байхгүй юу? Ягаад тэгэхээр тэг хин энэ чинь шүүмжлэх юм. Хин сөрөг хүч нь байх юм. Бүгдээрээ ингээд алгадчихшаал те. Заах ингээд хуйла батлаад байх юм уу? Тэгээ энэ бол хуйла ингээд яаж өөрчлөх үе ямар заалт ярих уу гэдэг бол энд яриад одоо энд санал дэвшүүлээ дуустдаг юм бол биш. Энэ бол угаасаа одоо зөвлөлдөх санд асуулгын тухай хууль мүл гэдээ бид нар хууль баталсан шүү дээ. Тэгэхээр энд бол бид нар ямар процессор хийх вэ гэдгийг яриул илүү үр дүнтэй байхгүй юу? А намынх нь л одоо те энийг бол элитийн арчил гэж байгаа шүү дээ. Намынх нь л яриад байх юм уу? Одоо энэ урд сууж байгаа хүмүүс л ингээд яриад байх юм уу? Тэгээ энэ хүмүүс шийдвэр гаргаад байх юм. Танд ярих боломж бид яаж олдсон тийм. Тэгэхээр зөвхөн би энэ сууж байгаа байхгүй. Тэгэхээр нэг өсөндөө энийг бол зөвлөлдөх арчил маягаар хийнэ. Тэрийгэл одоо тэр процессын асуудлыг нь ярихаас өшөөл бид нар энд ирчээд энийг нь өөрчлөх ёстой, тэрийг нь өөрчлөх ёстой гэж очоо цаана ашиг сонирхол байна. За. Баярлалаа танд үнтэй саналаа хэлсэн чинь. За. За саналаа ич. Тэгэхээр хүний эрхийн асуудал гэж байна шүү дээ. Монгол улсын үндсэн хуулинд хүний эрхийн асуудал бол маш сайн тусгасан. Яг л одоо хөгжингүй орнуудын хүний эрхийн түгээмэл тунхаглалд тусагдсан бүхэл эрхийн асуудал хангалттай тусагдсан. Харамсалтай нь хүний эрхийг сахин хамгаалах үүрэгтэй байгууллагууд нь ажиллахгүй байгаа. Ажиллахгүй байгаа үндсэн шалтгаан нь хараатус байх, хараатусаар ажиллах ийм эрх зүй орчин Монгол бүрдээгүй. Бүх энэ хууль хяналтын байгууллагууд ялсан нам энэ томилсон субъектээс шууд хамааралтай байна. Тэгэхээр бидний өнөөдөр одоо нэг үндсэн хуулийг өөрчлөх нийгмийн шаардлага гэдэг бол нэг номерийн асуудал энэ хууль хяналтын байгууллагуудыг яаж хараатусаар
ажиллах вэ гэдэг энэ асуудлыг нэгдүгээр шийдэх ёстой. Хоёрдугаар таны би зүгээр яг энэ дөрвөн асуудлаараа битгий хязгаарлаач гэж. Өнөөдөр дөрвөн хин нэг нь хэллээ шүү дээ. Яг одоо энэ хүрээнд ингээд хилцүүлэг явуулна, орон дээр хилцүүлэг явуулна гэдэг ингээд хязгаарлалтсан, хуульчилсан юм байхгүй. А зүгээр санал гараад зарчмын хувьд үндсэн хуулинд өөрчлөлт оруулах ёстой гэдэг дээр улс төрийн намууд дэмжиж байгаа. Би тэр 25 намын одоо дэмжиж гарах хэсэг дурсан үнийх нь нэг. А гэхдээ зөвхөн одоо үндсэн хуулийн нэмэлтийн хүрээнд ч гэдэг юм нөгөө 35% баригдах байдлаар яг өнгөрсөн 2019 оных шиг ингээд дутууд үлэмэг хийхээр эндээс бодтой үр дүн гарахгүй, гарах боломж байхгүй. Тэгэхээр нийгмийн хэрэгцээ шаардлага юу вэ гэхээр бид яаж Монгол төрийн үндэсний Монгол үндэсний мөнгөнд тэмдэгт Монгол төрийн ханш жишээ нь 5000 болчдгүй, 6000 болчдгүй байх. Яагаад 3000 төгрөг байж байгаад өнөөдөр 3 төгрөг байж байгаа 3000 болчихоо гэдэгт энд үндсэндээ Монгол төрийн ахуй төр сүрчээдэн шүү дээ. Энийг хэрхэн яаж Монгол банкнда өргөжүүлэх юм гэдэг асуудлаас эхлээд эдийн засгийн бүлгүүд маш чухал байна. Солонгосын хуулинд, Ирландийн хуулинд, Тайваны хуулинд бүгд нь эдийн засгийн зохицуулалтууд байна. Ялангуяа одоо энэ мега гэж ярьж байгаа одоо гадаад худалдаа гэшийн Солонгос бол шууд төрийн зохицуулалттай шүү дээ. Япон улс бас адилхан төлөвлөгөөтөөр зохицуулж байна. Гэтэл бид энэ төлөвлөгөө гэдэг юм бол социализм, коммунизм юм аа гэдээ ингээ хайцснаас болоод өнөөдөр гадаад худалдаа гэдэг бол зүгээр олигархуудын офшорт мөнгөө нуудаг ийм хэрэгсэл болоод бид нар авч байгаа болгоно хамгийн өндөр үнээр авдаг, өгч байгаа болгоно жүди гэд хамгийн хямдаар өгдөг ийм тохиолдолд энэ гадаад өрчин 33 тэрбум бол одоо тун утахгүй 20 жилийн дараа 100 тэрбум болно. А дотоодын нийт бүтээгдэхүүн нь 30 тэрбумтай байх. Тийм учраас юу хэлээд байна гэхээр энэ дөрөвтэй хязгаарлах биш. Ялангуяа үндсэн хуулийн эдийн засаг гэдэг ийм бүлэг зайлшгүй орох юм шаардлага. Хоёрдугаар нэг асуудал бол энэ бүх одоо төрийн албаны зөвлөл, Монгол банк, аудит ерөнхий газар, мөн үндсэн хуулийн цэц, ерөнхий шүүх, прокурор, үндсэн хуулийн цэц магадгүй шүүхийн ерөнхий зөвлөл энэ байгууллагуудын хараат тусаар томилогдох энэ томилгооны одоо өргөтгсөн юм номенклатур бүтцийг бий болгох ёстой. Гуравдугаар нэг асуудал бол ганц удаас илүү болчиход байгаа энэ Монголын одоо энэ талцал, намчрахал энэ асуудлыг бүрэн шийдэх хэрэгийг үндсэн хуулийн 59-р бүлэгтэр иргэдийн төлөөлөгчийн хурлыг 4 жилийн хугацаагаар сонгоно гэж байгааг орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэрээ дэвшүүлсэн иргэнийг 4 жилийн хугацаагаар сонгоно гэдэг юм. Ийм байдлаар улс төрийн нам одоо намын төлөөллийн хурал болдгийг боловлуулахгүй бол Монгол улсад хэдэж хүмүүнлэг иргэний нийгэм байгуулагдахгүй. Энэ жидүү өрхийн бизнес центр гэдэг мега, макро, мезо одоо мега энэ төслүүд хэзээч явахгүй. Энэ бол одоо пост социалист орнууд болоо зүүн болон дунд Европын орнуудын төршлөг дээрээс үзээд иргэний нийгмийн байгууллага хөгжөөгүй оронд эдийн засгийн либералчл, эдийн засгийн реформ явагдахгүй гэдэг их олон судалгааны байгууллага судлаачид нотолчоод байна. Тэгэхээр дөрвөн асуудалтай хайрцаглагдахгүйгээр энэ залуу хүртэл ярьж ш. Энэ шинэ үеийн төлөөлөл а ер нь ямар хүрээнд хийх юм бэ гэдэг. Магадгүй энэ дөрвөн байж болох ч гэсэн тэр хүний эрх гэдэг дотроо хүний эдийн засгийн эрх чөлөө таатай хангалуун амьдрах энэ эрх чөлөөг яаж хангах юм бэ гэж ярьж гад эдийн засгийн бүлэг оруулахыг одоо энэ хөлчил судлаачдаас бас таны яриас ганцхан санаанд би хүний эрхийн сүнжидтээс ерөөсөөл баг тийм үгүй гэсэн хариулт авчи. Хараат бусаар үйл ажиллагаагаа явуулах боломж танаа үнний эрхийн комист байгаа юу? Сайжруулах шаардлагатай зүйлүүд байна уу? Хараат байна гэдэгтээ та санал нийлж байна уу? Нийлэхгүй байна уу гэдэгт. За энэ дээр тэгээд хараат бус ажиллаж чадчих нь үгүй их хэд хэдэн шалгуур хэдүүлээ ярьдаг тий. Хууль эрх зүй баталгааг нь үгүй. За тэгээд сонгон шалгаруулах томлох процесс нь яаж өрнөвөө, шийдвэрээ бидаас гарах боломж нь байна уу, санхүү бидаа санхүүгийн үед болон төсвийн үед бидаас нь байдал байна уу гэдэг хардаг. Тэгэхээр энэ дэр нэг хоёр утгаар л үүдэн шүү дээ. Бусдын шийдвэр гарахтаа бид нэр одоо бидаас гаргаж чаддгүй. А хоёрт нь тэр бусад ажиллах хүний нөөц, санхүү төсвийн нөөцийн хувьд бид нэр хараад байна уу гэхээр энэ дэр сайжруулах шаардлагатай л гэж хэлэх гээд байна. А би нэг зүйл нэмчихв хэдүүлэн нөгөө ярианыхаа хүрээ рүү орохоор өмнө нь үндсэн хуулийн 92 оны заалтуудаар за 30 жилийн хугацаанд хэдүүлээ хэрэглээ. Ингээ 2019 онд за олон нийтийн хамарсан, улс төрийн намыг хамарсан дээр өргөн хүрээний юм хилцүүлэг өрнөлөө. Энийний үргэлжлэл болоод тэрэн дээр бид нар бол 2019 онд
19-р зүйл одоо 2-р бүлэг дээр ганц л зүйлийг ярьсан шүү дээ. Оновчлж тэр нь юу гэхээр улс төрийн намыг илүү төлөвшүүлье. Яагаад вэ? Сум дүүрэг за тэгээ улсын хурал дээр явдаг институт нь учраас. Тэгэхээр бас хоёр зүйл дээр нөгөө сая ярьсан хүмүүстэй санал нэлэх гээд байгаа. Нэгдүгээр органик хуулиар ердөө хуулиар зохицуулах хэрэгтэй олон асуудал байдаг. Бүх хариултыг үндсэн хуулиас цаах шаардлагагүй. Тэгэхээр тэрэн дээр бид нар өөрсдөө бас гарц гаргалгаа шийдлээ хайж үзсэн үү гэдэг асуултаа асуух хэрэгтэй. Тэгээд дараа нь бусад институтын төлөвшлөө бас холбож харах хэрэгтэй маа. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт бас хулан сэтгүүлч хөтлөж явуулж байгаа. Олон нийтийн санаа бодол хандалт ямар чиглэл рүү байна вэ гэдгийг тоомлоод бидэнд хүргэж. За ерөнхийдөө нэвтрүүлэг эхэлснээс хойш маш олон иргэд өөрөөсөө санал бодлоо хэлж байгаа. Энэ бүхнийг либерчлэн унших боломжгүй. Багцлаад хэлэхэд энэ үндсэн хууль өөрчлөн гэж яриад байна. Өнөөдөр залуусын өмнө тулгамдаад байгаа энэ гадагшаа төтгшөө яваа эх орноосоо дүрвж байгаа энэ үйл явдлыг үндсэн хуулийг өөрчилснөөр шийдэж чадах юм уу гэж байна. Хоёрдугаарт нь инфляц гэх мэт эдийн засгийн үнэхээр тулгамдаад байгаа энэ асуудлыг шийдэж биднэрт өгөх юм уу энэ үндсэн хуулийг өөрчилснөөр гэж байна. За мөн ярьж байгаад өөрсдөө ашигтайгаар хууль баталчдаг штэ хүмүүс хоорондоо сууж байгаад тэгээ яг энэ хууль тийм болохгүй гэх баталгаа юу байгаа юм бэ гэдэг асуулт байна. За мөн бизнес эрхэлдэг хүмүүсээ сонгуулийн мөнгө авдаг байдал алга болох юм уу энэ үндсэн хуулийг өөрчилснөөр гэж асууж байна. За гих мэдчлэн маш олон асуулт байна. За энэ асуултын хүрээнд та бүхэн хилцүүлгээ өрнүүлж байгаа хооронд би бас дараагийн асуултуудыг энд багцлаад байж. За жаргал сайхан. Жаргал сайхан. За, байна. Би жаргал сайхан байна. Бүгдээрэнд нэг өдрийн мэндийг дэвшүүлье. Ер нь өнөөдөр хийж байгаа юм зөв. Огт юу ч хийхгүй байснаас дээр. За. За дараачи асуудал. Хүний эрх айгүй олон сайхан зөндөл ярьж байна. Гуйл журам дүрм. Хамгийн гол нэг зүйл. Энэ олон ядан хүмүүс хэдүүлээ яах. Ядуу хүнд эрхийн тухай ойлголт байх уу? Ядуу улс оронд эрхчлэл арчил байх уу? Та нар Африкийн ядуучуудыг үзтээ. Тэнд сахийн эрхчлөө байна уу? Тэнд хүний эрх эдлэгдэж байна уу? Ядуу оронд ийм ойлголт байхгүй. Тийм учраас бид нар энэ ядуугаас гарахын тулд энэ улс төрийн өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй. 1900 онд уг нь өөрчлөлт байсан. Ардын намыг аваад үлдсэн байхгүй. Батул тэргүүдтэй ардсан намын нөхдөд очиж хувилдж агаад гүжижод бямсрангуй өвд наалдж агаад өөрчлөсөн аваад үлдсэн. Манагаас бус бүх хорон хуучин намаа үндсэн хуулиараа хориг тавиад хаацсан тараацсан. Одоо манай ардын нам юу болж байна вэ гэхээр намынхаа бүтцийг аваад үлдсэн. Намын гишүүд, хороо, дүүрэг гэдэг ингээд бүтцүүд. За тэгэд нөгөө коммунизмын урайгаа солиод та нар зүгээр суучаа амангач бид нар сонгууль болгом 100 мянгаыг өгч дээ. Тэгэл чимээг байж та нар. А тэрэнд нь иргэд айгүй таслалцсан одоо бүр. Одоо мөнгө өгнө гэхгүй ирэхгүй шүү дээ. Ямар ч улс төрийн сэдвтэй уулзах семинар зарлаад хүн ирэхгүй. А харин хоол өнгө өгнө гэвэл бүгд төр өрөд ирж магадгүй. Энийг манай ардын намынхан хийсэн байхгүй энэ 30 жил. Дараа нь өөрсдөө тэр тогоон дотор ороод тэнд дотороо чангадах юм байна. Тэгээд тэд нарыг савхтад иднэ. Тэгэн шүү дээ. Яагаад гэхээр зах зээлийн эдийн засаг, тэг оронг, тийм ээ, цагиргааны аргаар үзэл сурталар дамжуулж энэ нийгмийг авч явах гээд энэ явахгүй байгаа хэрэггүй дээ. Иргэдийнхээ санаачлагыг уландаа гიშгэ айцсан. Иргэд нь одоо юу ч үсэхгүй, юу ч санаачлахгүй байгаа. Нодлон коронавирус гэдгсэн. Уг нь их өрөвдмөр юм зөндөө гарлаа шүү дээ. Энэ тэгэхээр ээж нь үхгээд ээжигээ үүрцэн хүүхэд ингээ корона туссан годомжинд ухаан алдаж унаад. Тийм ээ тэр бүх юмыг харж ирсэн. Пах ямар өрөдмөр юм. Манад яасан карантин зарлангууд бүх махны намайчд махны үнийг шууд хойлтох юм гэж байгаа. Тэгээ бид нар ийм л ухамсартай байна шүү дээ. Бүх ард түмнэрийн хилцүүлэгэд энэ залуу яриад байгаа байхгүй. Тэгээ яаж бүх төр гэн хилцүүлэх гэдэг. Яаж. За. Малч гсэн нэг ямаа урд нь гараад бусдынхаа дагуулж явж бэлчээрлүү явдсан билээ. Хүний нэгэмч гэсэн ухаантайгаа дагаж урагшаа явд юм аа. Тэр бүгдээрээ хилцдэг мэрцдэг худлаа ирээд яах. Ядуу хүмүүс эргчлөө арчил тусгаар тогтмол байхгүй. Одоо бид ядуугаас гарахын тулд энэ үндсэн хуулийг өөрчлөх гэдэг. Яагаад өөрчлөх гэдэг? Гэхдээ төр өрж байгаа нам нь аргагүй шүү дээ. Улсын төсөв дээр сууж. Төрийн эрх барьж. Улсын төсвийн мөнгөөр сонгууль хийчихэж.
сурчлагаа хий чинь. Засаг захиргааны нэгжүүдээр дамжуулаад сонгуулийн ажил хий гэдэг. Яаж тэгэхэр олон намын тогтолцоо бүрдэх юм? Яаж? Жаргал сайхангаа өнөөдөр яг хилцэж байгаа асуудлын өрөөнд та үнцүүлэн өөрөө би тэгэд энэ эрхий чинь хүний эрх яагаад манад одоо хэлт ингээл хүний эрх гэл яриад байдаг зөндөө олон хуультай тэр үдхийн бум ялагч хэллээ шүү дээ. Оо манай хүний эрхийн талаар уустаа айгу мундаг гэд. Гэхдээ тэгээ яагаад хүмүүс гомдоод байгаа? Яагаад хүний эрх сахихгүй байна гэд ингээ гомдоод байгаа. Яагаад гэж ганцхан зүйл вэ? Ядуутай холбоотой. Нийт тэр ядуу. Олон нийтээс асуулаа. Асуултын гол асуулт нь юу гэхээр зэрэг олон нийтийн өмнө тулгамдаад байгаа энэ асуудлыг үндсэн хуульд яаж өөрчлөлт оруулах юм бол засаг хэмжээ гэж асуугаад байгаа. Жохон ойлгох гэж хэлэх гэдэг. Бид нар энэ үндсэн хуулийг өөрчилснөөр энэ улс төрийн тогтолцоог өөрчлөх гэж байгаа. Улс төрийн энэ тогтолцоог өөрчлөснөөр бүгд найрамдах намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байгаа. За, бүгд найрамдах намын мөрийн хөтөлбөр юу гэж байна вэ гэхээр бид нар гарах юм бол 300 мянган гэр бүл залуучуудыг 10 20 жилээр бид нар гадаад руу явуулна. Явг юм үцэг, нүд тайлаг, ажил хийх зураг, соёл иргэншилтэй болго. Социализмын үед бидний аав ээж нар бидний бүгдээр ингээд гадаад явуулсан шүү дээ. Тэгээд хаашаа Монгол улс сүнс юм уу? Үгүй, Солонгос, Япон, дайны дараа үгүй гуйлгч юм байсан. Бүгдээрээ Европ, Америк руу явчих. Тэр соёл иргэншил Европын соёл иргэншлийг чи аваад өнөөдөр хөгжиж байгаа. Тийм учраас энэ нэг тэр гадаад явах гэдэг нь гэдэг дэр чинь би хариулчлаа шүү. За баярлалаа. Дараагийн асуудал. Одоо ганц юм хэлчихв. За хууль тогтоогчдоос доллар бол 5000 болно битгий санаа зов. 5000 болно. Болохгүй бол Монгол улс санхүүгийн дампуурлаа зарлана. 5000 болж ийж импорт багасна. Өөр арга байхгүй. Яг тэр гадаад өр хэд хурцсан байгаа вэ? Энийг хүчээр бариад бол нэмэр байхгүй. Энийг бариад байгаа. За 5000 болчихвол яах юм бэ гэхээр өссөн өсөгөө бид нар өөрсдөө үндсийнхээ үйлдвэрлэлийг ажилуулж өөрсдөө хэрэгтэй юм ах юм тариагаа тарьдаг болно, ногоогоо тарьдаг болно, мах камнатаа ажилуулдаг болно. Одоо хятуудад мах камнатын хөтлөгчд ээ шүү дээ. Махныхаа наймыг хүртэл хятуудад. За баярлалаа жаргал сайхан гоо бустай боломж олох уу. За найдлаа. Аха. За. Тэгэхээр үндсэн хууль бол улс төрийн өрсөлдөөн гэдэг зүйл биш л дээ. Энэ бол зөвшөлдсөн. Тэгээ улс төрийн намууд нэгдэж байгаад маш их баяртай байгаа. За бид нар хүн намын хувьд 180 мянган орчим хүнтэй уулзсан. Гарын үсгийн цуглуулсан. Иргэд дэмжихгүй байна гэж бодлаа шүү. Иргэдэд харин мэдээлэл нь байхгүй байна. Яг үнэ. Үндсэн хууль гэж хэн сонирхэх юм? Юу амьдрал сая махны үн гэж яхад хажууд нь үндсэн хууль бодож хэн байдг юм? Харин яг тулаад юу юм бэ гэж ярилцах юм бол бүгд дэмжиж чинь. Сая яг энэ сонслоор гарсан саналууд л яг тэр л байхгүй. Залуучууд ягаад дүрөх гээд байгаа юм? Их орноосоо шүү. Аав ээжээсээ шүү. Энийг энэний шийдэл нь зөв байхгүй. Таны зөв. Энийний шийдэл нь энэ үндсэн хуулиас эхлэх гэж байхгүй. Ягаад сонгосон хүн сонгохгүй энэ хүн ягаад утга учиртай зоригтой амьдарч явах хэвээр байна? Жижиг чамаагүй бизнес хий гэж хаха тэр нь явахгүй байхад ягаад их орондоо байж явах хэвээр байна? Тэгсэн солонгос авч ажиллажсэн дээр болчиход шүү. Энийний шийдэл нь энд байгаа юм аа. Хоёрт нь би бас тэмдэглэл авсан. Ханш инфляц гэдэг шүү. Арахгүй шүү дээ. Монгол улсын төсөв өнөөдөр асар их тэлж байгаа. Яагаад гэвэл 76 дэшээ салгаад хөнгүү газар соёлын төв барьчихдаг. Машингүй газар зам барьчихдаг. Ингэхээр чин зарлаг нэмэгдээд ирээнээс бараагаа татсаагаад ханш унахгүй яах юм бэ? Одоо би эдийн засгийн тэр чиглийн мэрэгчлэн хүний хувьд баталгаатай хэлнэ. Ингэж явах юм бол ёстой таны хэлдэг доллар 50,000 байтха болно. Энэ ингээд улс орон дампуурж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл яг энэ тогтолцоогоор бол эдийн засаг өсөн хөрөнгө оруулалт нэмэгдүүлэх бүр жижиг гудамжны худалдаа чаашаа явах боломжгүй. Энийг өөрчлөхийн тулд иргэд дэмжиж байгаа юм аа. Иргэд түүнээс зүгээр нь үндсэн хуулийн том том зарчмын юм ерөөсөө яриаг. Үндсэн хууль өөрчлөлт оруулах зарчмаар ард иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх боломж гарах уу гэдэг. Ерөөсөө яг энэ гарах юм аа. Гарах юм болохоор одоо энэ ч бас улс төрийн намуудын төлөөлөл байна. Улс төрийн нам гэж байгаа нь оо энэ ингээд төсөл нь хаагаад харж байгаад саналаа хилий гэж болохгүй байхгүй юу? Улс төрийн нам институцийн бол ирэх 30 жил улс яаж хөгжих вэ? Өнөөдрийн асуудлын шийдэл зангилаа хаа нэгэн дэрийг олсон шийдэлтэй байх хэрэгтэй. Шийдэлтэй шүүмжилж ижил шүүмжил болно гэхээс зүгээр шийдэлгүйгээр шүүмжилж яхих үглэл гэдэг. Тэгэхээр хүн намын хувьд бид нар энийг яа харахгүй яаралтай шийдэх ёстой, суур шийдэл гэж утгах. Энийн араас одоохондоо ярих болоогүй асар болон шинжил байгаа. Энэ бол тэр цаашаа одоо энэ ярих хэрэгтэй байгаа болохоор ямар ч юм энэ бол дараа. Ихтэй. За хэдүүлэн яриаг өмнө яриулчаад тэгээд хоёр дахь яриа. Их хоёр гишүү саналаа ялхгүй. За шүний үжигч асуулт. За ганцхан хариулт юм уу? За. Одоо энд ингэж байгаа байхгүй юу? Хүний хүү сэтгэлээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт битгий хандаж байгаа би уриалмаар байна. Та нар өөрчлөлөө тэгж чадах юм уу?
тэгж бууруулж чадах юм гэж ингэж яриад байгаа юм шүү дээ. Бүгдээрээ үндсэн хуулийг унших юм болно шүү дээ. Ингээд бүх хүн үндсэн хуулийг одоо гаргаад үз байгаа бол Монголын ард түмэн бид гэж байгаа шүү. Тэгэхээр энэ хүн болгонд хамаатай асуудал байхгүй юу? Тэгэхээр энийг ойлгох хэрэгтэй. Энэ улс төрийн нам байгуулад явж байгаа хүмүүс нь заяр хөрж байгаа хүмүүс нь улс орны удирдах гал ядарч байгаа үз а энэ бусад улс төрийн суудл авч байгааг нь намууд жижиг гэж нэрлэдэг юм. А энэ намууд ч юм бол сайн дурын үндсэн дээр арай илүү идэвхтэй иргэд багхгүй. Түүнээс биш та нар тэгж чадах юм уу, ингэж чадах юм уу, чи тэгэх юм уу, ингэх юм уу гэдэг байр суунаас ерөөсөө бити хандаач гэж би бас хэлж өгч дээ. Баярлалаа. Энэ хоёр гэсэн. За үндсэн хуулийн өөрчлөлт бол байн гарагддаг. А юуг өөрчлөх гээд байна вэ гэж. Тэгэхээр бид бүхэн энэ улс төрийн намууд ч бай төрч бай бүгд бол үндсэн хуулийн дор байгаа. А бид бол сонгуулиар өрсөлддөг. Одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн төлөө гар их зурцсан байгаа энэ 25 нам бол сонгуулиар бол алддаг. А тэгвэл бид бол хоорондоо бие биендээ өрсөлдөгч болохоос биш дайснууд биш. Дайснууд бол биш. А Монгол улс одоо ийм гол дайсан юу вэ гэж бодох хэрэгтэй. Бидний дайсан бол авилгал байна. Бидний дайсан бол ядуурл байна. Бидний хамгийн одоо айд сэргийлж явах зүйл бол бидний тусгаар тогтнол байна. Усаараа бол тусгаар тогтнол. Энэ улсын тусгаар тогтнол эв нэгдэл хизээ аюултай байдалд орох уу гэхээр одоо жишээлбэл Монгол ардын нам хоёр удаа үнэлэхүй ялсан. Гэхдээ бид бол Монголын ард түмний дайсан биш. Бид бусад намынхаа дайсан биш. Бид өрсөлдөгчд байхгүй. Намууд бусад намууд маань ямар зүйлд одоо жишээл гомдлтой байна вөхөр бүх энд одоо сууж байгаа намуудын дарга төлөөлөгчд маань сонгуульд өрсөлдөж ирсэн. Бүгд өөр өөрсдийн дэмжигчдтэй байхгүй. Бид бүгд дэмжигчдтэй. Хин нь илүү тухайн үед илүү олон санал авсан нь бол ялж байгаа. Энэ парламентод гол нь энэ олон одоо санал авсан хүмүүсийн тусгал санаа бод орохгүй байна гэдэг дээр сэтгэл дундуур байгаа даа. Сонгогчд маа ч гэсэн энэ дээр сэтгэл дундуур байгаа. Энэ нь юунд аюул учраад байна вөхөр үндэсний эв нэгдэлд аюул учраад байгаа. Өөрийнх нь төлөөлөл, өөрийнх нь саналаа өгсөн хүнийх нь дуу хоолой одоо тусахгүй байна. Гэнгүүт тэнд сэтгэл дундуур байгаад маш олон одоо иргэд энэ сэтгэл дундуур байх нь өөрөө хувь төрөө одоо хүлэн зөвшөөр. Ямар ч одоо сайн сайхан хууль гарсан гэсэн тэр нэг хүлэн зөвшөөрөх байдал. Ягаад тэгэхээр энэ эднэр нийлээл бүгдээрээ хүчнээр л гаргацсан юм даа гэдэг. Тийм байдал. Энэ бол өөрөө бас Монголын тусгаар тогтнол их аюултай. Ягаад тэгэхээр энэ дээр нэг хүний засаглал тоглож улмаар өөртөө хүчийг төвлөрүүлэх аюултай. Бид нэр ингээ бодоод байгаа юм л да. Өө ер нь тоо багсах чи гэж. Зарим нэг хүмүүс бол хэлж ирсэн. Өө энэ 76 гэдэг бол бүр багсах хэрэгтэй. Бүр 7 болгосон ч яадаг юм. Тэгэхээр би хэлж байгаа. Гэхдээ чи 7 болгочихор чи наац чи нөгөө хуучин улс төрийн төвчөө чинь 7 хүнтэй байсан шүү дээ. Тэгээд наад чинь тойрон үрээлэгчтэйгээд одоо Монголын хамаг баялагийг бүх улс орны хувьцааг 7 хүн мэдээд байна гэвэл чинь чинь жинкнээс ялзард болоод авилгачаад бүр одоо хэмжээшгүй хаад болно шүү дээ. Гэсэн чи яа тий олон үйдчихсэнээс 7 хүн үйдчих гэж байна. Гүн чи идэж уухыг хүрт түлээв шүрдэг. Ийм сэтгүүтэй байж болохгүй. Нэг хүний засаглал чи энэ дээр чинь тоглох маш их аюултай. Хэрвээ нэг хүний засаглалтай байвал одоо бид нар бүгд харж байгаа. Энэ 190 улсаас дэлхийн хамгийн одоо өндөр хөгжилтэй өсрөнгөө арчилсан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хүний эрх хангацсан гэж байгаа улсууд нь бол парламентын засгалтай л байна. Нэг хүний засгалтай гэж байгаа улсуудад ямагт аюул байна. Дарангуулгч юу болж байна? Тэнд авилахч нь хаан болж байна. Хүний дургуг өвнийхөө өрсөлдөгч шууд толгойг нь авч байна. Бүр бизнесийг булааж авч байна. Тэгэхээр энэ бол Монголын сонгогч байгаа зам биш байна. Энэ үндсэн одоо хуулийн өөрчлөлт мөрчлөгдөж байгаа нь эрх хөрж байгаа намч гэдэг юм уу өөртөө тааруулж одоо намаа бодсож байгаа асуудал бол би биш байх гэж үзэж байна. Илүү олноороос үү. Одоо жишээлбэл энд сууж байгаа бүгдээрээ суугаад хууль тогтоомж гэдэг юм ард түмэндээ холбоотой шийдвэр гаргадаг бай. Улсын их хурлын гишүүн гэдгийг бол ер нь бол нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ бол дарга биш. Ер нь ингээд цөөхөн байх тусмаа л дарга цэв шинжтэй болоод эрх мэдлжээ л эхэлдэг юм бил. Энэ бол ерөөсөө л ард түмний төлөөлөл. Ард түмний төлөөллийн дээд байгууллага улсын их хурл мөн л юм бол парламент мөн л юм бол илүү олон болоё гэдэг нь илүү олноор хяна гэж байна. Одоо шийдвэл яг энэ тахмыг парламент гэд боддоо. Бид хуульдах боломжтой юу? Бид хуульдах хулгай их боломжтой юу? Би үгүй гэж бодож байна. Одоо ингээл энэ хэсэг
За яг хуульдаад хуульдаад хэд энэ жага батялт дээр бол одоо үстэл босоод ирнэ. Ямар ч боломжгүй байхгүй. А илүү олон илүү хяналттай, илүү зөвсөлтийн гэдэг нь юу вэ гэхээр илүү хулгай их боломжийг л хаах гэдэг байна. Санаа нь бол дэндэлцэн гэдэг. За баярлалаа. Тэгэхээр олон нийт үндсэн хуулийнхаа концепц, үндсэн хуулийнхаа тухай мэдээлэл, мэдлэг муутай байна гэдэг хүн намынхаа илэрхийлсэн. Тэгвэл энийг яаж мэдлэгжүүлэх гээд байгаа? Олон нийтийг энэ хуулинд ийм концепц өөрчлөлт оруулах ёстой юм а гэдгийг мэдлэгтэйгээр олон нийтийн санаа бодлыг яаж авах ёстой вэ? Төрөн Батялт хэлсэн чинь хамгийн гол нь тэр олон нийт энийг чинь өнөөдрийн амьдралаа яа гэж яхад юу нэр энэ хуулийг ингэж өөрчлөх ёстой гэж хэлэх гэж. Тэгэхээр энэ олон нийтийн соён гэгэрүүлсэн ажлыг жишээлбэл танаа намынхны одоо баримтлж байгаа одоо арга зүй гэх юм уу ямар хэлбэр байвал хамгийн онцгой байх юм. Тийм тэгэхээр иргэдийн одоо мэдлэг мэдээлэл гэж ярихаасаа өмнө түрүүн олон хүмүүс хэлж ийн энэ 32 жилийн хугацаанд ирэх барьж исэн намууд юу хийж ирсэн бэ? Ягаад өнөөдөр Монгол иргэд өнөөдөр амьдралтаа сэтгэл хангалуун биш нийгэмдээ эдийн засгт улс төрдөө юу нэм амьдрах итгэл нь алдарчв? За өнөөдөр бид нар томчуудын хувьд бол ялангуяа үр хүүхдүүдийнхаа төлөө ирээдүйн хойч үеийнхаа төлөө санаа зовж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар гудамжаар алхаад явж гин гэдэг чинь өөрөө хамгийн ихний алхам иргэдэд мэдээл өгч чинь. Ягаад бид нар энэ таанараас хол ярагдаадаа тэр үндсэн хууль зөвхөн энэ парламентэд суудаг засагт суудаг хитгэн хүний асуудал юм шиг энэ үндсэн хуулийг авч үзэж болохгүй. Өнөөдөр таны амьдралыг шийдэж байгаа гол гол суурь зарчмууд чинь үндсэн хуульд орсон юм аа гэдгийг нэг хэлж байна. Хоёрдугаар бид нэр ийм дээрээс доошо ярих юм уу? Ийм хуулийн ийм маш мэрэгжлийн хэлээр ярих юм бол иргэдэд бас буцаад хуурай очино, ойлгомжгүй очино. Тийм учраас бид нэр иргэдэд уулзаад ярихтаа юу хэлж байна гэхээр үндсэн хуулийн гол одоо орж байгаа хамгийн манай энэ хүний эрхийн комиссийн хэлж байгаа хүний эрхийн таны өнөөдрийн амьдрах энэ орчин чинь хангагдчихаа суур зарчмыг агуулж байгаа учраас таны хүүхдэд хамаатай та энийг анхаараач гэдгийг хэлээд хамгийн наацхан бидний энэ хилээд байгаа ядуурал, архиталт, ажил үедэл, гадагшаад өрвж байгаа байдал, эдийн засгийн энэ хямрал хоёр улирал дараалаад тоо хасах руу орчлоо шүү дээ. Тэр энэ бүгд ч өнөөдөр таны хүссэн шийдвэр гаргагчид ерөөсөө энэ парламентод орчдохгүй байх. Улмаар тэдний бүрдүүлж байгаа засагч нь иргэдийн амьдралыг шийдхийн төлөө биш, улс төрчдийн иргэж сонгогдох эрх шигэн төлөө. Улс төрийн намууд иргэд одоо амьдрах тэр оршин тогтныхоо төлөө ажиллах. Ерөөсөө үндсэндээ усын их ашиг хаягдаад, иргэдийн их ашиг хаягдаад энэ тийм учраас таны санал өнөөдөр 60 гаруй хуваар гээгдэд байгаа энэ системийг өөрчлөе. Ердөө хамгийн гол ойлгох механизмаар нь ярихгүй л бүхэл том юм том юмнууд яриад төсөөг том тоог ярахаар иргэдэд очитгүй гэдэг шиг. Тэгэхээр ерөөсөө энгийн үгээр маш их амьдралтанд өгөөсөн илгээр нэг бүрчлэн чадвал очиж уулзах хэрэгтэй. Тийм учраас хүн намынхан гудамжинд дүүрэг болгонд аймаг болгонд очоод мэдээллийг сонингоор дамжуулж өгч чинь учирлаж ярьж ойлгуулж энэ яагаад танд бидэн тамаатай бид нар чсэн тэр залууг хэлж байгаа шиг энэ цогтгэрэл дарга хэлж байгаа шиг иргэд өнөөдөр би одоо арчил би олоход 90 онд хэдэн настай байсан тий 18 настай байлаа шүү дээ. Тэр өнөөдрийн өнцгөөс харахад бидний дэмжсэн улс төрийн хүчнүүд маань бидний залуучуудыг өсчихсэн тэр гэрэлт нийгмийг бий болгоч чадсан уу чадаагүй. Тийм учраас залуучууд нийлээд энэ сонгогдох эрхээ эдэлж шүү дээ үндсэн хуулийнхаа үндсэн зарчмыг. Тий эргээд эн чинь өнөөдөр 19 онд нэмэлт өөрчлөлт орсон ч гэсэн хангагдаагүй. Дутуу ихсэн учраас нэмэлт өөрчлөлт ярьж байгаа. Гэхдээ үүнийг дайламдуулаад шинээр үндсэн хууль гаргах асуудал бол яригдах ёсгүй. Тийм учраас энэ хязгаараа тавиад яг ямар зарчим дээр нэгтгэж байгаа гэдгээ бид нар хилцүүлж байгаа. Энэ өнөөдрийн энэ процесс чинь арчлын нэг олон ургалч үйлслийг нэгтгэх нэг алхам мөн гэж дэмжиж оролцож ирж байгаа тийм. Товчхон хэлээ дараа нь нэмээд хэлээ. За аливаа асуудал төрөлд эхлэл их чухал. А миний бодлоор бол эхлэл их зүг тавьчихлаа гэж харж байна. За учир нь улс төрийн намууд гэдэг бол дэмжигчдийн үзэл бодолтой төлөөллийн байгууллага. Улс төрийн эрхийг нэгжүүлж байгаа. Энэ байгууллагууд маань нэгдэд тунгаг гэдэг нэг бичгээр зурлаа. Үндсөлд өөрсдөө орох хүрээ гэдгээ тодорхойлж өглөө. Энэ хүрээг тодорхойлсон энэ эхлэлээр үндэслээд бид бүхэн хилцүүлэг мэтгэлцээнд өрнүүлж чинь тийм үү? Энэ хүрээг тодорхойлж өгснөө бас нэг ач холбогдлын үг хэлэр энээс өөр бусад асуудлыг хүндэхгүй шүү гэдгээ зарлжлаа. Энэ маш их чухал. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийг ормоор нь өөрчлөөд цоошин тогтцоор дахууд орчих. Тэр эрсдэл чирээд аваачих. Тэр эрсдлээ хааж өгч байгаа гэсэн. За хоёрдугаар миний нэг хэлэх гээд байгаа одоо иргэдийн минь анхааралтай хандуулаасаа гэж хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр энэ хүрээлэлийн хүрээнд бид итгэвчтэй оролцож, норолцоо ангаж өгөөч гэж. Өөрөөр хэлбэл энэ оролцоо
хандах ажиллагаа одоо яг энэ үе шатн дээр би явж байгаа гэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр энэ хүрээнд бид ямар асуудлыг өөрчлөх үү гэдэг дээр оролцоогоо хангаад ийм асуудал байна гэдгийг хэлж явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл үндсүүлийг мэдлэггүй гэж болно юм гэх юм. Гэхдээ миний хувьд бол үндсүүлийн өөрчлөлтийн хамгийн эхлэл нь тэр ард ирдэ өөрөх нь үзэл бодол. Ард ирд юу мэдчихвэ гэхэл асуудал мэдчих. Аа. Өөрийнхөө төлөөлөл нь улсын хурлд орохгүй байгаа мэдээд ойлгоод байна. Хоёрдугаарт 76 жижиг мажилтар тогтолцоо гэдэг 76 жалга давруу 5 төргөө үр ашиггүй зарцуулж байгаа мэдгүй мэдж байгаа. А дээр нь төсвийн бодлого одоо бусад одоо ингээд төр барих эрхээ оролцоо өөрийнх нь эрх нь өнөөдөр өвдөлтөнд хангахгүй байгаа ойлгож байгаа учраас энэ асуудлаа хэрэгтэй. Энэ асуудлыг хийсэн дээр үндслээр эндээ ямар шийдэл байж болох уу гэдэг дараагийн мэтгэлцээний нүх шитр орох ёстой гэж харж байна. За би иргэдийг тодчхон яриа. Би иргэдийн оролцоон дээр үгээ хэлчихэ. За иргэдийг яаж мэдлэгжүүлэх вэ, мэдээлжүүлэх вэ гэдэг. За яг иргэдтэй энэ бол маш чухал. Иргэдтэй уулзахаар иргэд за бид бүхний 200 гаруй мянган иргэдтэй уулзсан. 170 мянган хүний гар хэсэг ба бүр уцтай шүрмэстэй нөхцсөн баа. Мэдээж иргэд тэр том мажоритар тогтолцоо, пропорционал тогтолцоо гэдэг тэр их чинь сайн ойлгохгүй. Юуг ойлгож байна, юуг хүсэж байна гэхлээр одоо өөрчлөлт үзээл гэж. Үүнээс дордно гэж юу байд юм бэ? Монголчууд ч түүхээрээ ярддаг шүү дээ. Хурдтай юм хийдэг, болохгүй бол хурдаа өөрчилчихдэг. Тийм болохоор мөрөө оноо дэлхийг эзэлсэн гэдэг. Одоо энэ чадвар ашиглая л да. Хурдан өөрчлөлт үз. Хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа үнэ. Гэлээгээд одоо хэдэн удаа нэг онгой байдаг үстэй хойд намганд өчтөр очисон хүчндүүлээ өнөөдөр очисон хүчндүүлээ маргааш нэг очиод үзье гэж. Энэ тогтолцоогоор хэдэн удаа сонгуул хийж хүчндүүлэх юм бэ? Ердөө энэ шүү дээ. Одоо тогтолцоо өөрчлөх нь ердөө ингийн нэрийн. За энэ микрофон олдохгүй юм шиг би энэ завшааныг ашиглаад би ганцхан санаа хэлчихье. Энэ юу гэхээр энэ дээр ч баг хүндэгдэж амжихгүй байна. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж дээр яагаад өөрчлөлт хэрэгтэй вэ гэдэг дээр та хэлсэн энэ бас иргэдэд мэдээлэл өгөхүүднээс юу гэхээр хамгийн нэгдүгээрт Монгол улсын нийслэл Улаанбаатар хот байна гэд 13 дугаар зүйлийн хэдээр заасан баг. Тэгэхээр бид нар бол нийслэлээ хөдөлгөөд гэвэл үндсэн үйлдэл гарах хэрэг болцсон баг. Ийм зүгээр нэг ямар ч учиртай Улаанбаатар гэхлээр яагаад энийг энэ нэртэй хотыг ингээд нийслэлгээд үндсэн үйлдэл дээр заасан. Үнийг авчих хэрэгтэй. Энд яагаад тэгж ирэв гэхээр зүгээр иргэдийн хүсэж байгаа зүйл бол амьдралаа тээжлүүлмөр байгаа хөөхгүй. Тэрнээс биш нийслэл нь Улаанбаатар байна уу, хар хорин байна уу, дархан байна уу, төв аймаг байна уу? Ямар ч хамаа. Хоёрдугаарт Монгол улсын 17-гийн 1 дээр заасан байна. Нутаг дэвсгэрийн хувьд нутаг дэвсгэрийн засаг захиргааны хувьд нийслэл аймагт, аймгийн сум багт нийслэл нь дүрэг хороонд гэж заагаа хийсэн. Тэгэхээр зүгээр жишээ хэлэхэд Эрдэнэт хот байж Орхон аймгийн засаг даргын тамгын газар 34 хүн ажиллаж байна. Баян өндөр сумын засаг даргын тамгын газар 32 хүн ажиллаж байна. Эрдэнэт хотын захиргаачийн албан ажлын албанд 12 хүн ажиллаж байна. Энэ зүгээр тоогоор нь бодоод үз. Хоёрдугаарт энэ их олон ингээд давхардсан энэ ямыг нэгтгэж байна. Хот гэдэг юмыг бий болохгүй бол үндсэн үйлээр заасан ганц хоттой тэгтээ сүүлд нэг орон нутгийн чанартаа улсын чанартаа хот гэсэн мөртлөө засаг захиргааны нэгжийн хувьд нөгөө аймагтай байвал тэр аймгийнхаа засаг дарга тариалагддаг болчиход байгаа юм аа. Энэ мэтэр ерөөсөө яавал энийг эдийн засгийн буюу зах зээлийг бий болох юм. Аймгийн төвөддөө ойролцоо. За одоохон надад дахиад шанс олгохгүй мэдэж дээ тэр хэлчихээ тэхөө. Аймгийн төвөддөө ойролцоо 29 сум байна. Энэ сумууд бол аймгийн төв рүүд нэгтгчмээр байгаа хөөхгүй. Энд ямар ч хэрэггүй. Тухайлбал хамгийн ойрхон төв аймагт манай Сэргэлэн сум байж дээ. Энэ бол тэнд нь сургууль дээр хүүхд сурдггүй. Бүгд төр аймгийн төв рүү явчихдаг. Өвдлөө аймгийн төв рүү явчихдаг. Малчтан баг аймгийн төв ойрхон. Тэгэхээр энэ бол энэний эхлэлийг нь энэ үндсэн хууль дээр тавьж өгөх юм аа. Тэгэх юм бол цаашаа зөндөө том хөвсгөлүүд тогтцооны өөрчлөлтийг хийж болох болцоо. Баярлалаа. За үзэгчдийн олон нийтийн санаа бол хамгийн чухал нэвтрүүлэгтэй хулан. За түрүүн хэлсэн асуултын дараагаас иргэдийн байр суурь арай өөрчлөгдөж чинь үндсэн хуулийн дээр үнэхээр энэ концепцээр орох юм бол өөрчлөлт хийх нь зөв байхаа гэсэн санал руу явж эхэлж байна. За тэгээд мөн дээрээсэн жаргалсан хангууд ер залуус оролцдоггүй гэж ярьсан. Үнэхээр оролцоод авахад болдгоо штэ үнэхээр сонгосон юм манд гардгүй штэ гэсэн ийм хідэн саналууд байна. За мөн дээрээсэн ковидын өмнөх ба дараа гэдэг ийм нийгмийн шин тогтолцоо нийгмийн дэлхийн дэг журамд бид нэр орчлоо. Яг энэ нөхцөлд эдийн засгийн хүндрэлтэй байгаа нөхцөлд энэ үндсэн хуулийн талаар ярьж байгаа нь хэр оновчтой вэ? Үнэхээр зөв хугацаа юу гэдэг дээр бас олон нийтийн санал дүгнэлт байна. За ийм байна. А за мөн
а юу олон нийтээр хилцүүлэх ёстой гэдэг ааштай тий. Яг яаж хилцүүлвэл зөв юм бэ гэдэг. Иргэн надад яаж энэ мэдээллийг хүргэх гээд байгаа юм бэ? Яг үнэн тий. Тий. Яаж би энд оролцох юм бэ гэдэг оролцох хүсэлтэд иргэд бол маш их байна. Тий. Оролцоог нь яаж хангах талаар бас энэ хууль боловсруулагчид бас энэ төвшөндөө хэлэх байна. За. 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 Эндээс ч дөө хэвж болох юм. Төмөр сүх. За, бусдынхаа сонсөн шүү. Аа. Тэгэхээр зэрэг үндсэн хуулийг өөрчлөхүү гэдэг асуудал дээр 25 нам дэмжиж гар үзэх зурсан, эрхчлөгч нам зурсан. А гэхдээ ямар ямар асуудал шаардлага байна гэдгийг бол тодорхойлоогүй. Тэрийн дараа яа гэж тохирсон байгаа. За эрхчлөгч намаас ягаад одоо өөрчлөхийг дэмжсэн бэ гэхээр зэрэг ер нь иргэдийн эмчилгээс асуудал 6-гийн 2 энийг яаралтай өөрчлөё. За Монгол улс шүү дээ. Сонгуулийн тогтолцоо докторгүй байгаа. Профессионал байх юм уу, магистр байх юм уу, холимог байх юм уу те. Нэг аль нам гарч ирээл өөрсөндөө ачтайгаар эргүүлээл сонгуулийн хувьд өөрчлөлтөд тогтолцоогоо. Энийг боли, энийг оруулж игё. Гуравдугаарт нь олон улсын одоо нөхцөл байдлыг хараад байхад Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол яаж хамгаалах юм те? Эдийн засгийг гадаа дотоод олгорхоодоос хараат сураад хөгжүүлэх гэдгийг тусгаж өгё, ингүүл дэмжээ гэж ингэж гар үз сурсан байгаа. Иргэд бас пэсэр асуугаад тусчаас хариулъя гэж бодож байгаа. А ер нь иргэд сая ярьж ин хардлт, энэ хардлтыг өнгөрсөн 32 жил манангийнхан бий болгосон өөрөөсөө. Хардхасөөр арга байхгүй. Хардах нөхцөл нь эдгээр бүрдүүлсэн байгаа. Тийм учраас бид ч гэсэн хардж байгаа. За бид ямар асуудалтай эсвэгцэн бэ гэж бас иргэд асуугаад байгаа. Бид ийм асуудалтай эсвэгцэн байгаа. А ерөнхийд хичээг парламентд сонгодог болгоно гэж бид нар уурлах гээд байгаа. Гэтэ ярихгүй байгаа хулгай анзаалт байгаа. Магдгүй хардж гээд бас. Энэ байж болохгүй ээ. Ерөнхийд хичээг Монголын нийт ард нь сонгодог уламжлалтай юм аа. Энийг эсэргүүцэж байгаа. За сая хүний эрхийн асуудал ярьж гээд энэ дээр бас өөрөө үйл дуудлыг хэлий. Ер нь хүний эрхийн асуудал бол би энэ сая намын дарга нартай бас үндсэндээ санал дүүцэж байгаа. Ягаад гэхэд үндсэн хуулинд өнөөдөр хүний эрхийн асуудал том боломж юм байгаа. Органик хуулиудч боломж юм байгаа. За яагаад тэгвэл эргэж дээ штэ хүний эрхийн асуудал хангахдахгүй байх гэж яриад байна гэхэр вэ штэ. Энэ эрх барьж байгаа ойлгоорхоод ард түмний өгсөнээр тэр өгсөн хулгайч нар би хэлээгүй шүү. Эдгээр энэ хуулийг хэрэгжүүлэх хүсэхгүй байгаамаа. Тэрнээс энийг нь штэ энэ хүний эрх нь байх юм уу энэ усууд нь бод дээр нь хараат усаар ажиллаад энэ эрхийг хэрэгжүүлээд ирэх юм бол өнөөдөр Монгол улсын хуулинд боломжууд байгаа. Гэхдээ би хувьдаа гэж бодож байгаа. Хууль болохгүй байгаа юм байж болно. 100% хууль болохгүй юм байхгүй. Харин 100% хуулийг хэрэгжүүлж байгаа, хуулийг санаачилж байгаа эрх барьж байгаа нөхдүүдэд 100% буруутай. Энийг ард түмэн хэлж байгаа. Энд дээр би ард түмэнтэй санаалдаг байгаа. Үнтэй санал хэллээ гэж. Тийм болохоор тийм болохоор юуны өмнө ард түмэн санал нэг байгаа бидэнтэй. Энэ эрх барьж байгаа хулгайч нарыг зайлуулах хэрэгтэй гэхлээд авилга тэмцэх газартаа хуулийг өөрчилж энэ авилгыг зогсоох хэрэгтэй. Дараагийн хүмүүстэй боломж хэрэгтэй байхгүй. Тэгжээч цаашаа ярих нь хамгийн чухал. Өнөөдөр энэ хилцүүлгээр бас иргэд олон нийт үзэгчид мэдлэг мэдээлэл аваасаа гэж одоо нэвтрүүлгийн хөтлж байгаа редактор бас бодож шүү. Тэрнээс үүш одоо би бинлүгээ дайраад эрх баригч нам нь тийм юм гээд байгаад болоод үзэгч өөртөө угаарсаа дүгнэл тавина. Өөртөө угаасаа энэ тухайга үзэл бодлоо илэрхийлэх боломжтой. Гэрээ хэдүүлээ үндсэн хуулийн тухай ярьж байгаа учраас жоохон одоо иргэдтэй бас яаж өөрчлөх гээд байгаа, яаж өөрчлөлт зөв болох гээд байгаа гэдэг дээр санал бодлоо хэлцээ. За тийм дараа нь баазуу нам. Идэр бол гэдэг. Тэгээд өнөөдөр ирээд ингээд улс төрийн намуудыг ингээд хараад ингээд ямар хүмүүс одоо ойроос ингээд хараад те байж байна. Тэгээд үзэхэд бол ер нь надаа ийм санагдаж байна. Бүгдээрээ энэ хүмүүсийн бичиж байгааг бас сонсох хэрэгтэй. Яагаад гэхээр энэ бол миний үеийн 30 хүрж байгаа хүмүүсийн тийм үү бид нар одоо шинэ үндсэн хууль дээр төрөөд шинэ үндсэн одоо 92 оны үндсэн хууль дээр төрөөд нэг шинэ үе гарч байгаа. Энэ шинэ үеийн итгэл найдвар энэ улс яг ямар улс байх гэдэг юм бэ гэдэг хүсэн хүлээлт яваад байгаа юм шүү. Одоо 30 жил бидний амьдралд улс төр хамгийн драматай, хамгийн адраматай нэг тийм нэг хэрүүл уруултай дүүрэн юм байсан. Тэ? Энэ бүх юм чинь биднийг яг асуугаад өргөж байгаа байхгүй. Би ер нь энд амьдралынхаа үлдсэн 40-50 жилийг ингээд хэрүүл үргэлжилсэн хэрүүл дунд байгаад ингээд амьдраад амьдралаа ингээд
үрэн таран хийгээд дуусах юм уу? А эсвэл би өөрийнхөө хийж бүтээе гэсэн хүсэл зорилгоо биелүүлэх боломжийг олгодог хоорондоо ивтэй найртай бүтэмжтэй ингэж амьдарч чаддаг ийм улсад амьдмаар байгаа юм уу? Тэ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг бол миний бодлоор бол энэ энийг хариулт өгөх улс төрийн хүчнүүдээс асуусан шахалт энийг хариуцлагатайгаар зөвөр тэ нэг газар эрх мэдлийг төвлөрүүлчихгүй хүн шиг а онлоо ингээд дагсан хүмүүсийнхаа тэгш боломжийг тэгш эрхийг хангасан ийм байдлаар хийж өгөх нь та нарын энэ өнөдр энэ сууж байгаа улс төрчдийн бүгднгийнх нь үүрэг. За баяа. За тэгээд нэг юм хэлье. Бүгдээрээ яаж ингээд хүмүүсээ ингэж оролцдог болгох юм бэ гэдээ асуугаад байна шүү дээ. Ингээд та нарын гэж ярихгүй бид нарын гэж ярих тий болон тий бид нарыг яаж ингэж оролцдог болгох гээд байгаа юм бэ гэдэг чинь. Тэгэхээр ерөөсө хамгийн суур оролцох боломж чинь одоо хүртэл бүрэн хангагдаагүй байгаа. Сонгуульд саналаа өгөх. Сонгуульд саналаа өгөх гэдгээр уурхайд ажиллаж байгаа баахан залуучууд сонгуулийн өдөр ажилтаа байдаг. За. Саналаа өгөх ямар ч боломжгүй байдаг. Гих мэд тий а зөвхөн юун дээр очиод зөвхөн тэр өөрийнхөө хорон дээр очиж санал өгөх ёстой байдаг. Ийм утгагүй өнөөдрийн амьдралынхаа хэмнэлд тохиромжгүй ийм хуйлаар одоо хүртэл ингэж яваад байгаа учраас бидний энэ санал гээгдэж байгаа. Санал гээгдэж байгаа бидний сонгуул нь юу гэдгийг хамгийн доод түвшний оролцооны боломж нь хангах боломжгүй байгаа учраас хүмүүс бол энд оролцохгүй байгаа маа. За саран гэрэл аха хэдүүлээ би одоо бас дахиад үзэгчд юу хүсэмжилж байна гэхлээр ерөөсөө үндсэн хуулийн ямар зүйл заалтыг яаж өөрчилснөөрөө хуулийг нэмэлт өөрчлөлтийг хийх замаар бидний амьдралыг сайжруулах гэдэг юм бэ гэдэгтэй хариулт хүсээд байна шүү саран гэрэлч. За энэ дээр хариулт. За сайн байна сануу тав хүн дээр энэ орой минь. Концепцийн хувьд яаж өөрчлөл гэдэг дээр хариулт. Би Монголын эмгтэй шиг үндсийн намаас саран цэцэг байна тий. За тэгэхээр ерөөсөө энэ 30 жил 32 жилээ 30 жил энэ өнцгөөс ингээ харахад 30 жилийн өндөрлөгөөс харахад ирээдүйн 30 жил өнгөрсөн 30 жил дээр бид нэр ярих ёстой л доо. Тэгээ энэ дээр бол бид нэр өөрийнхөө эрх чөлөөг хангуулж чадаагүй. Ирээдүйд бид нэр үр хөөхд гэр бүл тийм ээ эмэгтэйчүүд даа ялангуяа энэ олон одоо худалдааны том том төвүүдэд Монголын эмэгтэйчүүд нуруунд дөрөө одоо ачааг үрж явж байгаа. Тийм. Хуулаа ярих үү гэвэл. Тийм болохоор бид нэр өнөөдөр энэ эмэгтэйчүүдийн эрх хүний эрх энийг бол энэ одоо заалтуудыг бид нэр Монголын одоо бүх улс төрийн намууд нэгдэж үзэл бодлоо нийлж одоо хийж одоо юу үзэл бодлоо нийлж ингэж ярьж байгаа нь хамгийн өнөөдрийн чухал би манай нам бол дэмжиж байгаа. Тийм учраас өнөөдөр тэгэхээр бид нэр эмэгтэйчүүд юу гэж бодож байна гэхээр өнөөдөр Монголынхоо одоо ирээдүйг хамгаалах эх орон газар шороо тийм ээ тусгаар тогтнолоо хамгаалах энэ үүсэд өнөөдөр Монголын эмэгтэйчүүд хөлн танд тодорхой санал байна уу саран гэрлээ? Тийм энд одоо эмэгтэйчүүд давмгай одоо бид нар ажиллах ёстой. Яг гэвэл сонгуулийн насны 60-70 хүн баг эмэгтэйчүүд байгаа. Төрийн одоо доод шатны шатанд ажиллаж байгаа эмэгтэйчүүд байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ үндсэн үйл өөрчлөлтөн дээр дорвитой одоо дуу хоолойгоо гаргаж үйл ажиллагаанд нэвтрэхтэй оролцож байх нь хамгийн чухал юм а гэдэг дээр бид нар бас санаа бодлоо нэгтгсэн байгаа. Тэгээд тодорхой хэмжээний хуйлууд дээр бид нар үзэл бодлоо нэгтгэхэд ингээ явах боломж олгож байгаа. Ардын нам болоод энэ улс төрийн 10-20 хэд нам намтай хамтраад энэ үйл ажиллагаанд оролцож байгаа. Цаашлаа шийдэхдээ оролцсон гэж бодож байгаа. Баярлалаа. За. За нөгөө талаас гол нь хуйланд ямар өөрчлөлт орвол хамгийн хэрэгтэй зөв орох ямар санаа байна? Гол нь хуулийн дээрээ хэлүүлээ гэж яах вэ? За өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийг өөрчлөхөөр одоо яриа хэлцээ эхлээд хамгийн ихний энэ нийгмийн шүвшилцлийн алхмаа өнөөдөр яг энэ танхимаас эхэлж байгаа бол талархалтай байна. Тэгээд би ер нь бас ёс сун талаас ингээд хэлчмээр байгаа маа. 1992 оны үндсэн хууль бол сайн хууль. Сайн хууль гэдгийг заавч бид өнөөдөр хэлэх ёстой. Сайн үйл учраас өнөөдөр бид шинчлэх тухай ярихгүй өөрчлөх тухай ярьж байгаа шүү гэдгийг бас ард түмэндээ хэлчих хэвээр. Тэгвэл өөрчлөх шалтгаан нөхцөл нь ямар байсан юм гэхээр бас л одоо бид үндсэн хуулийн одоо нэг сайн талыг ярих хэвээр. Манай үндсэн хуулийн 92 оны үндсэн хуулийг гадаадын судлаачид тэр дотоодын манай судлаачид тэр нийт ард түмэн энэ дээр бол одоо тэр хүний эрхийн асуудал та бүгдийн манад хамгийн чухал яриад байгаа хүний эрхийн асуудал бол маш сайн одоо сууж өгсөн гэж одоо ярьдаг. Гэтэл энэ маань
нөгөө өнгөрсөн 32 хугацаанд чи хамгийн шүүмжлэлтэй хандмар зүйл энэ хүний эрх хэрэгжилүүчин үнэндээ хангагдаж чадсангүй шүү дээ. Бид ядуур давтлаа, ирээдүйд итгэх итгэлээ алдаж байна. Тийм биз дээ. Бүхэл зүйл юу яаж чинь? Одоо санаа зовж. А тэгэхээр үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтөөр юу одоо хамгийн түрүүнд хийх вэ гэхээр нэгдүгээр одоо энэ хүний эрх эрх чөлөөг одоо тэр хангах асуудал буюу тэр төрийн тогтолцоог улам боломжсрангуй болгох, тэр сонгодог парламентын тогтолцоог бий болгох чиглэл рүү, бэхжүүлэх чиглэл рүү маш зоригтой алхам хиймээр байгаа. Энэ дээр бол одоо та асуугаад байна одоо жоохон ямар өөрчлөлт хийм бэ гэдэг. Мэдээч хэрэг энэ тогтолцоо, энэ сонгуулийн тогтолцоог заавчгүй шинжлэх ёстой. Өнөөдөр бид нэг зүйл өөрсдөө хоорондоо хэрвэл хийжгаад ард түмнөө бол одоо төрөгдүүлээд байгаа. Үүндээ парламентын тогтолцоог авсад юм бол эн чинь намууд дээр л тогтдог тогтолцоо шүү. Тэгтэл нам хэрэггүй гэдэг өнөөдөр ярьд суугаад намуудаа өгүүлчгээд тийм ээ тэр парламентын яг сонгосон тогтолцооныхаа эсрэг зүйлийг яриад байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж хэрэг би тэр сонгуулийн одоо тогтолцоог шинжлэх тал дээр байна. Нэгэн сонгуулийн тогтолцоог одоо юу сонгож байгаа бол энэ парламентын тогтолцоогоо одоо бэхжүүлэх хүрээнд гишүүдийн тоог нэмэх шаардлагатай байгаа. Энэ одоо нэг тал нь. А нөгөө талдаа одоо хамгаалтын асуудал гэдэг дээр би бол одоо энэ үндсэн хуулийн төрүүчээсээ гарсан тонгохын хүрээнд туулих баяртай байгаа. Тухайлбал манай намаас бидний 12 намаас ямар асуудал гаргаж тавьсан гэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үрэнд үндсэн хуулийн цэцийг зөвхөн шүүхийн журмаар ажилуулъя. Тэнд байгаа одоо тэр улс төрийн мэршилтэ гэдгийг авч хэвий. Тэгэхгүй бол энэ дээр чинь дандаа улс төрийн тавиулын хүмүүс очоод нөгөө үндсэн хуулийг чинь халдшгүй байдал. Одоо тэр эрхчлээт байдлыг нь бол одоо маш бүдүүлгээр чирчээд байна гэсэн. А энэ дээр одоо нэмээд маш чухал заалт орсон. Саяны манай хүний эрхийн үндэсний комиссийн ч гэсэн их сэтгэл хангалуун байх шиг байна. Нөгөө нэг үндсэн хуулийн эрхийг чирчээд байгаа. Тэр үндсэн хуулийн 2 дугаар зүйлийн 16 дугаар бүлгийн 16 дугаар зүйл заасан хүний эрхүүд өнөөдөр одоо маш өргөн хэмжээгээр жүчгдээд байгаа. Энийг шийддэг газар хөл болцсон байхгүй. Хяндаг газар нь байдаг. А энийг эцсийн шийддэг газар байдгүй. Тэгтэл одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд юу гэж орж байгаа гэхээр үндсэн хуулийн цэцэд шүүхийн одоо яг тийм эрхийг нөгөөд а тэгээд иргэдийн одоо энэ үндсэн хуулийн заасан эрхийг хэрэгжүүлээ. Хэрвээ жүчгдвэл үндсэн хуулийн цэцээр шийдгэл болох гэдэг байхгүй. Энэ бол том хувьсгал шүү. Аха. Үндсэн хуулийн цэцэн өөрө хараат усаар үйл ажиллагаа явуулах бас заалт орж байгаа юм байлээ. А төр иргэний хамгаалалт тухай заалт орж байгаа юм байлээ. Гэх мэтлэн үндсэн хуулийн өөрчлөлт нь өөрөө ямар одоо нэмэлт өөрчлөлтүүд орж байгаа вэ гэдэг дээр бас иргэдтэй илүү төлхөө мэдээлэл өгөөрэй гэж бас сүүлийн хэдэн минутанд бас зочдоосоо хүсмээр байна би. За өнөөдрийн хилцүүлэг бол ерөнхийдөө юу өөрчлөх вэ талаар яриад байж тээ. За тэнд түрүүн нэг залуу бол яаж өөрчлөх вэ гэж ярьсан. Бид нар уг нь бол ихтэй иргэдэг коммуникаци ихтэй яагаад өөрчлөх вэ гэдэг уг нь асуудлыг бас ярих хэрэгтэй байх тийм хамгийн түрүүнд. За сая 5 сард бол залуучууд жигсэн. Залуучуудын жагсаал юуны эсрэг байсан бэ гэх юм бол баялагын тэгш бус хуваарлт эсрэг жагссан. Өнөөдөр Монгол улсын 87% баялагын 87% нэг хүрэхгүй өвдөр төвлөгчсөн байгаа. За Казахстаны нэг сард хийсэн жагсаал бол юуны шаардлага байсан бэ гэх юм бол эдийн засгийн тэгш бус хуваарлтын эсрэг жагсаал байсан. За эдийн засгийн өөрчлөлтийг авч ирэхийн тулд яах хэрэгтэй вэ гэх юм бол асуулт нь хэрвээ эдийн за иргэд юу хүсэж байна, залуучууд юу хүсэж байна гэх юм бол эдийн засгийн өөрчлөлтийг хүсэж байна. Эдийн засгийн өөрчлөлтийг хэрхэн авчрах боломжтой юм бэ? Улс төрийн өөрчлөлтийг хийх боломжтой. За 2005 онд Монгол улс хамгийн анх одоо их наяад нэг их наяадын төсөв баталсан тий. За үүний дараагаар том уурхайн орлог дагаад өнөөдөр манай Монгол улс 18 их наяадын төсөв баталж байгаа. За энэ төсөв өнөөдөр яг үнэнгээ хэлэхэд иргэдэд хүрч байна уу? Эсвэл бол хэн дүгүйчтэй байна уу гэд харах юм бол өнөөдөр энэ 3 сая 300 мянган иргэдтэй биш. Энэ өнөөдөр зөвхөн 76 тойргийн гишүүдэд буюу их хурлын гишүүдийг дараагийн сонгуультад сонгогдод үүшлээ чиглэгдсэн ийм л одоо тогтолцоотой. Өөрөөр хэлбэл мажитар тогтолцоогоор өнөөдөр одоо улсын хурлын гишүүдэд ганцаарсан бодлого явуулдаг. Одоо 76 зүгрүү чиглэсэн бодлого явуулдаг учраас өнөөдөр одоо эдийн улс төрийн тогтолцоо нь өөрөө юм байгаад байгаа учраас эдийн засгийн хуваарлын тэгш бус хуваарлт яваад байгаа. За дундаж нийгмийн давхрын зааг эцэг эхчүүд юу хүсэж байна гэх юм бол дундаж нийгмийн одоо эцэг эхчүүдийн кермак холцдог юу гэх юм бол сургалтын төлбөр байгаа. Хувийн сургалтын төлбөрийнхөө одоо дагуу те тэрийгээр урсаад эцэг эхчүүд өнөөдөр тэтгэвртэй гарах насны хуримтлал үүсэх боломжгүй. Ядуурлал руу ордог. За хөвгчүүд юу хүсэж байна гэх юм бол хөвгчүүд их хүүхдүүдээсээ нэг хараат бус байдлаар ядуурлалд орчихгүй хүн шиг тэтгэр хүсэж байгаа. За залуучууд юу хүсэж байна гэх юм бол залуучууд тэгш бус тэгш одоо шударц цалин хүсэж байгаа. За өнөөдөр залуучууд хичнээн дээд сургалт төгссөн бэ? Хичнээн нөгөө нэг бас плакат барьсан байсан те. Онц уурсан нэмэр байхгүй байна гэдэг. Өөрөөр хэлбэл 15 жил ажилласан байсан да хизээч дунджийн нийгмийн давхарлаа орч чадахгүй ажилласан нийгэмдэл байх ийм тогтцоотой байгаад байгаа байхгүй юу? За баярлалаа. Тийм учраас яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тодорхой яг заалтан дээр та хэлэх санал байна уу?
За би ямар ч байсан профессионал тогтолцоо дэмжиж байгаа. Яагаад гэх юм бол энэ нэгдсэн бодлого хэрэгжүүлэх өөр хэлийг иргэдтэй 3 сая 300 тойрог болгоны зөвхөн улсын хурлын гишүүдтэй биш. Одоо 3 сая 300 иргэдэд чиглэсэн бодлого хэрэгдүүлэг байхын тулд өөрө профессионал тогтолцоо ганцаарсан тогтолцоо явуулдаг. Үнэн ба зөв намын Отгон Баатарт микроно шилжүүлчих нэвтрүүлгийн хугацаа бага байгаа учраас бас үг хэлэх боломж тогтолцоо ярихаар анхаарахгүй байгааг үндэсний телевизийн лайвын 200 хүн үзэж байгаагаар харж байна. Дотоож бандаж ярих юм бодвол энэ нэвтрүүлгийг 8,000 хүн шууд үзэлтээр үзэх байсан юм. Өнөөдөр тэнд сууж байгаа хоёр залуу асуугаад байна. Хараа, нэг зүйл энэ пропорционал тогтолцоо орж иж бодлого ярьдаг болно. Одоо байгаа Монгол улсын чинь жилийн төсөв гэж штэ. 76 тойргоос гарч ирсэн хүмүүс чинь 76 тийш хувааж яваад би тойрогтой сургуулийн дээвэр янцлахгүй бол ахиж сонгохдохгүй дуранка гэд хуваач идэд дуусчихад байгаа хөөхгүй. Та нар залуучууд юу хүсээд байна гэхээр үйлдэл бариад өгөөч. Бид гадагшаа биш эх орондоо ажиллая гэдэг. Хэрвээ пропорционал тогтолцоо ороод ирэх юм бол Монго эх хурлын чинь тал гишүүн нь ядаж үйлдэл барья гэж орилд. Хэрвээ ингэж үйлдэл бариад эхлэх юм бол үйлдэл бариад эхлэх юм бол залуучууд ховд аймаг руу гэр бүлээ аваад тэр үйлдвэрт ажиллана гэж явдаг болно. Одоо бол Солонгос руу яваад байгаа. Тийм учраас энэ улсын чинь үнцээр нь харах пропорционал тогтолцоо буюу нийт их арчгийг ярьж чадах хүмүүсийн сонгуулийн тогтолцоотой болъё гэж нэгдүгээр зүйл нь яригдаад байгаа маа. А хоёрдугаар пропорционал тогтолцоо чи ороод ирвэл тэр нүдний жилдээ залуу сая хилээд байна. Ууд урхад очиод ажиллаж байгаа залууч саналаа өгчдөггүй. Хэрвээ энэ тогтолцоо том тойрог ороод ирвэл гадаадд ч байгаа ууд урхад ч байгаа залуучууд хаа таарсан газраасаа саналаа өгч чаддаг болно. Энийг нь хилээд өгчөөч ингэ цаг 30 минут гомдлоо хоорондоо эрэлдээд их юм. За за. Аха. Микрофоноо тийш шилжүүлээрэй. Чулуун бэлэг улс төрч судлаач. За чулуун бэлгийн үгийг. За. Устрын намынхан дарга нар ярьсны дараа жирийн хүн ярих статаа байна. Арайч хүн цаг алдчих шүү. Нэвтрүүлэг өсч байгаа улс төрчөд хувсанаж байна. Шулуун л хэлээ. За хоёрт нь үнцүүлийн өөрчлөлтөд холбоотойгоор үнцүүл гэдэг бол нийгмийн хамгийн том гэрэ штэ. Тийм учраас тухайн нийгмийн бүх эрх ашиг орж байгаа байхгүй юу? Хүмүүс өөр өөр юм энд яриад өөр өөр их шиг өөр өөр хүсэл илэрхийлээд байгаа чинь нийгмийн хамгийн том гэрээ учраас тэгээд байгаа юм. Аа. Нийгмийн хамгийн том гэрээгээ байн байн яг өөрчлөлт байдгүй. Тэгтээ тухайн нийгэм хөгжөө явждаг учраас өөрчлөх шаардлага байдаг. А 92 оны үндсэн хууль бол хамгийн сайнаар маш олоолаа. Тэнд үсэн баг Монгол бүх хүн санал одлоо илэрхийлж байгаа батлсан учраас 30 жилийн хугацаанд явсан. Сая 19 оны хуулийг яасан бэ гэхээр тухайн үеийн ардын нам олон хөөсөн бос жижиг намуудтайгаа нийлээд ерхийлэгчтэй зөвсөлч жогол хийцсэн учраас өөрөөр ард түмний саналыг оруулаг учраас одоо 2 жилийн дараа өөрчлөнө гэж байж байгаа. Тэгэхээр өнөөдөр ахаад энэ цөөн хүрээнд устрын намууд 25 нам гар үсэг зурчаад өөрчлөнө гэх юм бол энэ ахаад 4 жилийн дараа үнцүүлээ өөрчлөнө гэж байж байна. А гэтэл үнцэн хуулаа буруу өөрчлөх юм бол энэ улс үндэстний өрх гэрээ нураан штэ. Тийм учраас зайлшгүй хилэлцүүлэх шаардлага байгаа. Маш өргөнөөр хилцүүлэх ёстой. Яг 92 оны үндсэн хуулийн хилцүүлэг шиг арга замаар бүх нийтээр хилцүүлэх ёстой. Яаж хилцүүлэх арга зам дээр та санал хэлэх боломжтой байна уу? Аа, харин тийм. 92 оны үндсэн хууль чинь бүх аж ахуйн нэгжүүд бүх одоо төрийн байгууллагуудаар дамжуулаад бүгдээ санал авсан шүү дээ. Яг тэр шиг л яв. Гэтэл одоо цаг хугацааны үед амжих уу? Тийм ээ. Амжих уу гэдэг л байгаа байхгүй юу? Зохион байгуулалтын ажил байна. За би дараа нь ачлаа. Хоёрт нь бол үндсэн хуулиас өөрчлөх мэдээж тодорхой шаардлагууд бол байгаа. Жишээлбэл геополитикийн өөрчлөлт маш хурдтай явагдчихлаа шүү дээ. Одоо Орос Украин дайнгээд бий болчлоо. А гадаадын барууны одоо юу гэдэг юм бэ? Нүүп энтер тал идэрч юм бол хүний эрхтэр суурилсан гадаад бодлого болдог болчлоо. Хүний эрхтэр суурилсан нийгэмтэл энэ дэлхийн хайлцдаг болчлоо шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр хүний эрхий чинь өөрөө бид нар үндсэн хуулиндаа соёл болгож суугаад бүх зүйлдээ оруулж өгөхгүй болвол хүний эрхийг хамгаалдаг болохгүй бол бид нар гадаад бодлогынхоо хувьд ч гэсэн бусад улс орнуудтай харьцах хүнд болно. А хамгийн наадзах нь манай иргэд өөрсдөө виз гаргахгүй болно. А гуравт нь одоо энэ дүүрэн одоо иргэдэд зодчих нүдэд байгаа цагдаагийн удирдлага гэдэр гэдэг чинь өөрсдөө хүний эрхийн соёлгүй байгаа хгүй юу? Ийм төрлийн албаа хчиг бий болохгүй тул үндсэн хуулинд зайлшгүйгээр оруулах шаардлагатай. За гуравт нь бол манай парламент бол давжаа парламент гэж яВДг нь үнэн. Тэгэхээр ийм хүүтэндээ ихэлсэн нөхцөлд бол тал талаас их хөрнүүдийн том ашиг сонирхол ирж байгаа. Тэрийг бид нар хаа хамгаалах тэр даралтыг төсхийн тулд аль болохоор олон болох хэвээр.
А түүнээс сонгуулийн хуулийг өөрчлөх гэсэн юм аа. Эсвэл сургууль цэцэрлэгийн хүүхдийг олон болох гэсэн юм аа. Энэ төр бол үндсүүлийн асуудал биш шүү. Тэрийг цэцгийн асуудлаар шийдсэн. За баярлалаа чулуун билгээ. Олон нийтийн саналыг сонсъё. Ойр ойрхон ерөнхийдөө бол олон нийтийн санал бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтнөр бол санал нэгдэж явах шиг байна. 70% ер нь бол өөрчлөх нь зүйтэй гэж байна. За нөгөөтэйгөр тогтолцоогоо өөрчлснөр энэ олон намын системийг оруулж ирэх нь зөв юм а гэдэг байр суурь дээр бас нэгдэж явах шиг байна. А хоёрдогт нь парламентэд 3-4 хүн байнгын хороогоор хууль хилцдэг. Тэдний бидний өнөөдрийн амьдралд маш их хүчтэй нөлөөлж байгаа. Магадгүй цаасан дээр хууль үлдээд байгаа шалтгааны чинь энэ байж магадгүй гэсэн байр суурийг илэрхийлж байна. Тийм учраас гишүүдийн тоог нэмэх юм уу те? Энэ ямар нэгэн гарц а хайхан зүв байх гэж бодож байна. А иргэд бол яг яаж вэ гэдгийг нь төдийлөн одоогоор ойлголтгүй байх шиг байна. За гих мэдчлэн ерөнхийдөө үндсэн хуулаа өөрчилж өнөөгийн нийгмийн тулгамдаад байгаа асуудлуудаа цэгцлээ цаашаа явах нь зөв гэдэг дээр иргэд байр суурь илэрхийлж байна. За баярлалаа. За. Байна уу? За 60 хонгоо цовчхан яриа шүү. Цовчхан. Би дөрөнд овчлээ ирсэн. Чи ягаад надыг онцлоод байна? Энэ харин тэргүүр айгүй удаа ирж байна. Тэгэхэр ийм байна. Яг өнөөдөр мэдээж энэ нэвтрүүлгийн нэг цаг бол хангалтгүй. За одоо бол бүх юм дижитал болсон, бүх юм нээлттэй мэдээлэл техник технологи. За миний хувьд бол кирилл үсгээр Б жаргал сахан гэд Facebook, YouTube, Twitter дээр байгаа. Би лайв нэвтрүүлгүүд хийдэг. Надад нэг сая хүн дагалддаг. За яа. Тэм учраас үндсэн хуулийг өөрчлөх тухай би дэмжиж байгаа. Энэ ер нь болохгүй юмыг өтер төргөн өөрчлөх нь чухал байхгүй юу? Тэрнээс юу ч өөрчлөхгүй, юу ч хийхгүй суугаад байж болно шүү дээ. Асуудал тэр. Тийм учраас энэгээр өөрчлөнө. А энийг өөрчилж, өнөөдөр нийгэмд хуримтлагдсан энэ бухимдаад байгаа энэ хэцүү асуудлуудыг шийдэх ёстой. За дээр нь яг хуу надад нэг юм таалагдахгүй байгаа. Юм л бол одоо офшор, офшор, авилгал луур дээрмгээд одоо сүүлийн үед амны уншлаг болсон. Үгүй шүү дээ. Бид нар ямар улс орн байгуулсан гэхээр хэрэглээний улс байгуулсан байхгүй. Гаднаас доллар авцраад Японы хучин машин авч унаад Оросоос бензин авч унаад Хятадас барилгын материал бэлтаа жорлон даавуу дайлан авч бие ороогоод ингээд хэдэн доллар гадагшаа өгөхөд улсан байхгүй л да. Тэрийг нэг ойлгоцоход их байхгүй. Одоо доллар нь багасаад экспорт нь юм гарахгүй хэдэн ил хаасан импортер юм орж ирэхгүй болохоор тэр нь бухимдцгааж байгаа. Нийт тэр. Тэ. А өшөө хэцүү болно. Доллар 5000 болно. Тайлбар байхгүй тэр нь. Ягд гэж барел нефтийн өнөөгч төр 7 хоногийн өмнө 30 доллар нэмэгдсэн. Тэрийг яах юм? Ардын намынхан арын хаалгадаж чадахгүй. Дэлхийн нефтийн биржиг эдгээр мандгүй шүү дээ. Тийм учраас амьдрал бол чангарна. Гэхдээ энэ чангарах асуудлууд бид нар айгүй их ухаарл авцгаана. За залуучуудад хандаж хэлэхэд жоохон үзэл бодлоо зэгцлээ. Тэгээ би залуу би мундаг гэж ярьдгаа одоо жоохон багасг хитрхи тэгэн тэгсэн мөртлөө нийгмийн амьдралд оролцдоггүй. Үгүүдээ яваад ногоо хураач залуучтай гэхэд явдаг хүн байдгүй юм биш. За баярлалаа. Тэгээд одоо залуу гээд худлаа ярьдгаа одоо жоохон зогсоё. А фэйсбүүкээр идэхтэй а миний ярилцлага сайн оролцжээ. А тэгээд фэйсбүүкээр баахан хүнд оромжилдэг юм билээ. Одоо тэрийгэ болов. Аха. А идэхтэй оролц. Иргэний хавгийн сонс. Ярилцлаганд идэвхтэй оролцож. За, за иргэний хавгийн сонс. За, сайн байна уу. Би болохоор бас нам хайрлаг оюутан байгаа. Голбаад үзэл сургуульд сурдаг Бат Эрдэнэ гэж хүн байгаа. Аа. Тэгээд би бас залуу хүн гэж хичлэхгүй байх. Жагаах хэлс дээр шинэ үеийн хүн гэж хэлчихэ. Аа, шинэ үеийг бүтээж байгаа хүн гэд. Гэтэ шинэ үеийг бүтээлээ гэд бидүүс гадагшаа явж иж бүтээх ёстой гэдэг. Гэтэ энэ үгүй. Монголдо бүтээх хэрэгтэй. Би нэг л асуулт асуучих уу? Та залуу хүний хувьд өнөөдрийн ярьж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх ёстой гэдэг үгүүдээр яг ямар саналтай байна? Аа, ер нь бол ёстой. Хийх ёстой, хэрэгтэй тийм. Хийснээрээ яг дагаж мөрдөж чадах уу? Яг өмнөшгөө ингэж ийм байвал яг яах вэ гэдгээр нь бол жоох эмтгэлдэг. За баярлалаа. Би төрөөс хойш нэвтрүүлгийн ерөнхийдөө өнгө аяас зочдын ч тэр олон нийтийн ч тэр бас нэг гаргаж байгаа хандлага бол эрх баригч нам өнөөдрийн хурд юу хийсэн юм бас одоо ард түмний амьдрал өнөөдрийн энэ хууль эрх зүйн орчин хууль тогтоох байгууллагад үнэхэрийн шударга ёсыг дээдлсэн ийм хууль гарч байгаа мó энийгэ хэрэгжүүлэх талаар юу хийж байгаа юм гэдээ ингээд яриад байна шүү дээ. Тэгэхээр яаж өөрчлөх юм гэдэг дээр өөрсдийнхөө бас нэг концепцийг хэлчээч гэсэн асуулт гараад байна. За. За.
За тэгэхээр өнөөдөр манай улс төрийн намууд их олон чухал чухал саналуудыг дэвшүүлж ярьж байна. Үндсүүлийн нэмэлт өөрчлөлт албатай асуудлаа. Тэгэхээр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол нэг богино хугацаанд хийждэг зүйл бас биш. Бид чинь 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хийх гэж 3 жил гар уулсан. Одоо бас хөө гишүүн байсан сайн мэдэж байгаа. 17 оноос хойш ингээд 3 жил ярьчихж 19 оны төгсгөлд хийсэн байхгүй юу? Өнөөдөр ч гэсэн нэг богино хугацаанд хийхгүй байгаа. Би бол зүгээр сая хоёр зүйлийг эхний хэлж ин бид нэгдүгээр нь иргэдтэй маш сайн мэдээлэх хэрэгтэй байна гэж ойлгож байна. А тэднийхэн сандлыг бүх суугаар маш сайн авах хэрэгтэй байна гэж ингэж бодож байна. Тэр өнөөдөр Монгол тулгумцаа асуудал маш олон байгаа. Бидний тулгумцаа асуудлуудыг л шийдэхин тулд үндсүүлийн өөрчлөлт асуудлаа яриад яваад байгаа. 30 жил энэ хууль батлаад бид 30 жил болж байгаа. 30 жилийн дунд тулгумцсан маш олон асуудал бий болсон. Мэдээж энэ хэрэгжүүлэх шатнда алдаа гарсан маш олон зүйл байгаа. Гэхдээ бас томоор нь харах хэвээр асуудлууд байна. Түрүү маш олон хүн хэллээ. Монгол сүүлийн үед бид чинь хоёр том сургамж бидэнд өгч. Нэгдүгээр нь ковид гэдэг юм монголчууд маш том сургамж өгч байгаа. Хоёрдугаарт өмнө нь дэлхийн нийтийн нөхцөл байдал өнөөдөр шал өөр болчихлоо. Хатуу хэлэх юм бол хүйтэн байна байдал руу орчихжээ. Энэ үед Монгол улсын тусгаарлах хэвлийн асуудал үндэсний аюулгүй байдлын асуудал, үндэсний эв нэгдлийн асуудал чухал байгаа. Тийм учраас ирэх гэж байгаа нам бус намуудтайгаа хамтраад улс орноо жоохон томоор харъя. Ирээдүгээ харъя. Энэ залуу шүтээ яриад байгаа энэ юмнуудыг бид нэр тусгаж авах ёстой гэдэг агуулгаар нандаж үндсүүлийн өөрчлөлттэй асуудалд оролцож юм байгаа юм. Тэрэс бид нэр банк төр өрий гэдэг ч юм банк засаглалыг гэдэг агуулгаар өрөөс асуудал огт хамтахгүй байгаа. Шийдэл форшнал тогтолцоо гэдэг асуудал ирджээ. Энэ яадаг тогтолцоо гэхээр нэгдүгээр санал гээхдэггүй. Хоёрдугаар улс орны асуудлыг бодлогын төвшөнд нь томоор харж явдаг. Сая их олон намын дагнуулсан талаар үздүүлээ илэрхийлж. А гишүүдийн тоотой холбоотой асуудал чинь бол ерөөсөө улс орны тусгаар тогтмол асуудал байхгүй. Аюулгүй байдлын асуудал байхгүй. Цаг байгаа учраас би их товчхон хэлийг ингэж бодож байгаа. За бусад өөр олон асуудлууд байгаа. Орон нутгийн тогтцоотой холбоотой асуудал байна. Хүний эрхтэй холбоотой асуудлууд байна. Үндсэн үйлдвэрийн системтэй холбоотой асуудал байна. Парламентын ардчлалаа төгөлдөршүүлэх асуудлууд байна. Энэ бүхэн бол нэг талаас нь 19 оны үрчлэлтийн үргэлжил юм байгаа юм. А нөгөө талаас нь өнөөдөр нийгэм тулгундаад байгаа асуудлуудыг бид нэр хараа томоор нь харж шийдэгдэх агуулгаар нь үндсэн үйлдвэрийн нэмэлт өөрчлөлтийн асуудал нэгдэж хамтарч анлааж явж байгаа маяг гэдгийг бас төгсгөлт нь хэлье гэж ингэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн эхэнд бол ер нь альва хуулийн хамгийн эцсийн концепц бол хүний эрхийг дээдэлсэн нийгмийг, аз жаргалтай нийгмийг, амьдралтай сэтгэл ханамжтай нийгмийг бий болгохын тулд хууль эрх зүйн орчин нь ямар байхаас хамаг бүх зүйл шалтгаалдаг гэдгийг дэлхийн нийтээрээ мэдж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн эхлэхэд бид хүний эрхийн асуудлыг хөндөж ирсэн бол өнөөдөр ч гэсэн нэвтрүүлгийн төсөлийг хүний эрхийг хангахад чиглэсэн энэ хууль эрх зүйн орчин буюу бидний өнөөдөр ярьж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яаж чиглэх юм бэ гэдэг дээр товчхон хариулт өгөөд нэвтрүүлгийг өндөрлөө. За хонон дар. За тэгэхээр маш олон зүйлийг ярьж байна тийм үү? Өнөөдөр бид нар ядуурлыг ярьж байна. Өнөөдөр бид нар тэгш боломжийг ярьж байна. Дабл стандарт ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр хууль өөрөө ядуурлан гадуурхсан байх бол байх ёсгүй. Энэ өөрөө хүний эрхийн зөрчил. Аа хууль өөрөө дабл стандарт тогтоосон байж болохгүй нь бол хүний эрхийн зөрчил. За тэгэхээр энэ дээр хяналт тавих механизм буюу одоо үндсэн хуулийн цэцэд хүний ялуурлан гадуурхсан тийм үү? Аа тэгш бус байдалд хандсан тэр хууль тогтоомж, тэр тогтолцоог өөрчлөх тэр боломж нь бид нар олох ёстой. Аа тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтөр бол одоо хүний эрхийг хангах, хамгаалах ийм нэмэлт өөрчлөлт байх болно гэдэг нь одоо бүгдээрээ бүх энэ асуудал чи өөрөө яах вэ гэвэл энэ хүний эрхийг хангах гэж хэрэгсэн байх хэрэгтэй. За тэр хяналт тавьдаг шийдвэрлэдэг механизм байна уу? За тэр сонголт сонгох сонгох эрхийг нь хангасан тэр тогтолцоо байна уу? Өөрөөрлөө сонгуулийн тогтолцоо байна тийм. Тэгэхээр энэ бүгд бол энэ хүний эрхийг хангах гэж чиглэсэн, хамгаалах гэж чиглэсэн гэж харж байгаа учраас энийг бол бид нэ одоо их зөв одоо өөрчлөлт байх гэж харж байна. Тэгэхээр үндсэндээ бол бидний зүгээс бол энэ хүний эрхийг хангах хамгаалах энэ механизм бид нар үндэсний тогтолцоог улам бэхжүүлж явах ёстой. А тэгээд энэний одоо нэг хэсэг болж одоо үндсүүлийн цэцэд үндсэн эрхийн маргааныг шийддэг энэ одоо механизмыг бий болгоно гэдэг бол өөрөө бас зүв зүйтэй зүйл юм аа гэдгийг. За баярлалаа. Тэгэхээр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн асуудал бол
이런 хүн бүртэй холбоотой асуудал гэдгийг бол өнөөдрийн хилцүүлгээс та бүхэн ойлгосон баг. Мэдээж энэ үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн асуудал зөвхөн үгээр дуусахгүй, иргэн таны оролцоотойгоор олон дахин энэ хилцүүлгийг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өргөжлүүлэн хийх болно. Тэгэхээр гол нь иргэн таны одоо идэвхтэй оролцоо чухал шүү гэдгийг бас нэвтрүүлгээрээ дамжуулан хэлье. Өнөөдрийн үндэсцүүлэгт оролцсон нийт зочдоо бас талархал илэрхийлье. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Манай өнөөдрийн нээлттэй хором нэвтрүүлэг үгээр өндөрлөж дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.